せの。манай нутгийн ихчээ. Тийм ээ. Гэтэ би ихчгээд ихээр амар юу юм те. Гэтэ яг тэгээд дутчих. Чи чи хэлээ. Би чи 13 оны төсөл тахгүй. Та болохоор 12 оны төсөл. Та болохоор хэд вэ? Би 94 оны. Аль бүлэг байла? Би ихлээр ингэсэн штеп нөгөө нэг манайх чинь нэгээсээ 8 хүртэл V байсан байхгүй юу? 8 V хүртэл байж чад. Тэгээ 9-өөс манай V чинь тараад тэнгуүдээ нөгөө нэг B-тэй нэгтчихсэн лөө. A-тай нэгтсэн. A-тай. А чи нөгөө нэг уран цохиолын багш хэм багш лээ тэнэ анги. Ариусахан багш анги зөө. Тэгээд нөгөө нэг 1-ээсээ 8 хүртэл нөгөө туул багш байгаад тэгээд ард нь манай ингэч нэг амар олон багш нар солигдсан юм аа. Тэгж тэгж явсаар хагаад нөгөө хин сув багштай. Сув багш нь хэлний багш лөө. Тий англ биш англ. Монгол хэлний багш. Монгол багш тий. Тий тий нэг залуухан багш тий. Тий сув багш ангид 8 дугаар ангид 8 В гээ. Тэгээд сум тагш ангиар төгсөөд тэгээд 9-өөсөө болохоор 10 орсон байхгүй. Тэгээд 9-ийн ангидаа ариун сайхан багштайгаа. Тий 10 ангид ариун сайхан багш. Ариун сайхан багш тий. Ариун сайхан багш ихтэй одоо байдсан болоо нэрэ. Байдаг шүү дээ багш. Яадаг үлээ юу? Яадаг үлээ. Багш байдаг үлээ үлээ. Сая энэ зам ч одоо манайхны одоо баг юу вэ? Сая 10-22 онд илүү 11 жил болж байна одоо. Сая манайх сая 10 жил болсон гэсэн чинь тэгэхээр танах 10 жил илүү. Түрүүжил тий. Түрүүжил 10 жил ч байх хэвээр. Манайх энэ жил 10 жил гэхээр. Тий. Тэгээд уулзна гээд уулзлаа яа мэдгүй. Би чинь юу гэсэн ирснээс хойш нэгч буцаагүй. Аха. Нэгч яваагүй Монгол юу. Тийм болохоор бүр ангийнхаа маягийнхаа холбоо тасарсан. Бүр тий. Хаяадаг өөр хэдийг уулзах чинь гээд нөө групп чат л эд тий тэр минь харахаар тий. За очиж чадах ба штэ гээд. Тийм ээ зүгээр сэндэлж идэв штэ. Тэгэл мөнгө төөрөх цогцол бол нэг явуултал явуулчаал тий. Тэгэл нэг. Нэрээ тийм багш. За за одоо юу байг вэ нөө? Тайшрах юм байг вэ нөө? За. Бүтээрээ сайн уу? My Story podcast эхэлж байна. За тэгээд podcast-ийн өнөөдрийн зочноор манай нутгийн нэг айгу хөөх хийж байгаа. Оролцож гээд тэгээд яг подкастны нэрээсээ ч ихсэ айгу ойлгомжтой ах My Story гээд Япон улсад амьдардаг монголчуудынхаа одоо түүхийг сонсохоор одоо ингээд эхлүүлж байгаа подкаст гэсэн үг. Тэгээд айгу олон хүмүүсээс ингээд туршлага судлах гуднээс бас нэг advice зөвлөгөө маягийн юм хүргэх тиймэрхүү подкаст гэж хэлж байна. За тэгээд орой минь. За орой минь. Сачид та бүгд нь одоо хизээ сонсохыг мэдгүй ч гэсэндээ цаг үеийн минь төргийа. Yes. За. За тэгээ та өөрийгөө танилцуулаад эхэлж чадахгүй. За намайг болохоор Гамболтын Оюун ханд гэдэг. Тэгээд одоогоор Япон улсад ирээд амьдраад ерөнхийдөө 6 дахь жил маань дуусж байна. Аа. Тэгээд анх 2017 онд Японд ирсэн. Тийм тэгээд одоо ерөнхийдөө нэг 6 жил гараад тий. Аа. За, оюун ханд би нэрийг яг таны нэрийг яг зөв сонсон юм байна. Хандаа илүү химлээ. Битэр нөгөө нэг нутаг, битэр шин Дорногов аймгийн Сайшин дотых тэгээд нэг сургуульд сурдаг байж байгаа. Тэгээд нэг нэгийгээ ингээ зүс таньхаар мэддэг хоёр агаад байгаа байхгүй юу? Та ч гэсэн намаагаас хажил хийсэн байна тий. Тий, хажилсан. Тий, би ч гэсэн яг таныг хараад таниад байгаа байхгүй нэг юм жижигхэн. Тэгээд ямар галзуу, таамар галзуу шүү дээ. Яг тэр үед нэг болонгийн анги эхэлсэн. Нэг төвэд нэг ч baina. Гэхдээ ер нь яг сургуультай яг тийм хөдөлгөөнтэй, дуутай, тийм одоо нийгмийн ихтэй гэх юм уу? Тийм хүмүүс чинь аягүй нүднөртдөг штэ. Тэгээ би таныг яг тэр үед санаад байгаа байхгүй юу? Тэгээ яг энэ нөгөө Японд нөгөө нэг шинэ жил болдог. Зүгээр энийчгүй юу? Шинэ жилээрээ битээр яг бүчийн талбай дээр хараа тий би мөн үү биш юу яг харчихсан аахгүй за чи тэр яг за Японд ирээд төрсэн 6 жил болж байгаа юм за тэгээ та би бай та чи 2012 онд сурлаа 10 жилээ төгссөн те 10 жилээ төгсөөд тэмгтээ хотод оюутан болохоор явж байгаа ш те ямар сургуульд орсон бэ хөдөө аж ахуйн их сургуульд орсон ямар мэрэгчлээ ургамал хамгаалал 20 зэрэг үнэлгээ гээ
Оо, та чинь бүр аймгой мэрчлээс юм штэ. Аим хоор мэрчлэх те. Тэгээд нөгөө нэг өстө сонсож байгаа юм байна. Урамлал хамгаал 20 цари үнэлгээ. Тэгээд тэрийг 4 жил сураад, хайсыг 4 жил төгс бакалаврын дипломтой төгсөж байгаа штэ. Тэгээд тэр яг уу тэр хугацаанд замуудын гал дээр нөгөө нэг 20 царийнх нь хэсэгт нэг тийм дадлага хийвэрнэл хийж дуусгасан. А дадлага тэнд хийжсэн гэсэн үг үү? Аа. Ингэхдээ юу юм уу? Ургамал юу дээр гэхлээр яг байгаль хамгаалагч биш. Одоо яг хэл гайлын юм дээр. Тийм, ерөнхийдөө манайх чинь ургамал хамгаалал 20 зэрэг үнэлгээ гэдэг нь бол яг уу байгаль хамгаалал Монгол руу орж болно л тоо. Гэхдээ нөгөө бас нөгөө гайлтай бас холбоо дээр нь л оноо урдаас одоо манай улс чинь бараг 90%, 95% чинь урдаас одоо хамаг үнслийн ногоог оруулж ирдэг шүү дээ. Жимс жимсэг хүнсний ногоог оруулж ирдэг. Тэрэн дээр нөгөө нэг хяналт шалгалт тавьж одоо нүүгмэр чинь хоттой гэдэг ааха. Тэрийг нөгөө лабораторид ингэ шинжилдэг. Хими аргаар болоо одоо физик мэдсэг аргаар ингэ шинжилдэг юм бол тийм. Тийм шүү дээ. Одоо энэ яг ямар одоо боцоос бүтсэн хүнс вэ ч юм уу те ургамал вэ? Монголчуудын бие юунд тохирохгүй юу? Нүгтээ нэг тийм мэдвэ сте. Одоо хэрэглэж байгаа бүх бүтээгдэхүүн дээр нэг тайлбар өгдөг шүү дээ. Тийм тийм бас байж болно. Тэнгүүтээ бас нөгөө пестицид гэдэг одоо нөгөө нэг хүний биед хортой байдс гэ тэрвэр маш их бордсон байна уу бордог пестицидтэй байна уу бүр гарал үүслийн юм биш те тэрнэр ерөөхдөө замууд ингээ айл дээр нэг лабораторид нэг 3 сар дадлага хийдс 3 дугаар курс те за тэгээд 4 дугаар курсээ төгсөөд тэгээ яг нөгөө 4 дугаар курсээ төгсөөд тэгээ нэг ажил ингээл нэг Монгол дээ гэдэг штэ нэг ажил ингээл хай гингүүд хаанаас ч нэг тийм танил тал байхгүй бол ажил юу нь бол жоохон хэцүү тэгээ яг нэг жил сургуулаа төгсчөөд яг нэг жил гэртээ ерөөхдөө байсан юм аа. Тэгээ бас ар гэрийн асуудал байгаад тэгээ яг нэг жил ажилгүй ингээ гэртээ байжсан чинь тэгээл ажил хийхгүй тэгээл гэртээ шандад байсан уу? Ер нь тийм шандад байсан. Тэгээд нөгөө сүүлдээ нөгөө Япон яваа нэгэд. Тэгээ бас нөгөө ингэсэн юм аа манай гэрийнхэн чинь нөгөө яг хаашны явах уу гэд ерөөхдөө намайг чи гадаад гар сурах юм уу гэдгийгсэн. Тэгээ би хаашаа явах уу гэд тэгээ бодсон чинь Австрали, Америк, тэгээл Япон, Солонгос, Хятад гэл ер нь бол ингээл амар олон юм улсын сонголт байгаа шүү дээ. Тэдгээр дундаас яг ингээд нөгөө Аз хүн гэдэг утгаараа Япон, Солонгос, Хятад гурав ер нь том жүлдсэн баггүй юу? Тэгээ яг тэгсэн чинь нөгөө нэг тухайн үед яагаад би одоо уг нь бол өөрөө Солонгос их дуртай хүн шүү дээ. Тэгсэн хэрнээсээ яагаад Японд ирсэн байгаа гэдгийг бас ер нь бол бас сайн ойлгодгүй юм. Хүүе наач яваа наттай адилхан юм. Би бас яг дээ шүү дээ. Би чинь бас багаста амар кейпоп сонсдогсах байхгүй юу? Би ч бүр улаан кейпоп ч шүү дээ. Тэгэл тэр мөр нөгөө бүжин бүжин дагаж бүжилдэг тэнгүүд тэр үед чинь бас кейпопыг ойлгодоггүйсэн шүү дээ. Намаг ингээд яг тийм хүү дуу бүжин бүжиг гэнгот ингээд тэник драмаараа солиочсон солиоттой чиний одоо бодож байгаа чинь одоо солонгос улс тийм биш юм шигээд амар тэгдэгсэн байхгүй юу? Тэгээд би солонгос явна гэж ярьсаар хагаад ягаад Японд ирсэн яа бас ингээд шээд гэдэг зүйл. Тийм ээ. За тэний ярилаарай. Тэгээд тэгэнгүүт харин тэгэл ягаад жилээ тохоо хэд нөгөө Японд ч ингээд айгүй явхад Японы виз гарчих юм бол ер нь бусад улс руу айгүй сайн виз гардаг гэдэг нэгдүгээр шалтгаан. Тэгээд хоёрдугаар шалтгаан нь болохоор Японд очингуудаа нөгөө төлбөрөө одоо Солонгосыг тохоо хэд ингэж ярьчихсан. Солонгос ч Японыг бодвол Японд ч бол 28 цаг ажиллах эрхтэй гэдэг ийм цаг заагаад өгсөн байх. Солонгосд бол бүр тийм цаг байдгүй юм шиг л. Тийм учраас бүгдээрээ ерөөхдөө бэлэн мөнгөний ажил гар дээр авч ажил хийдэг гээд тэний уцаар гэсэн үг шүү дээ. Тийм. Тэгээд тэнгуүчийн гихний утсан 6 сар ажил бол хийхгүй ээ. Одоо Монголоос ингээд шууд очиж байгаа хил байхгүй, газар мэдхгүй, хүн танихгүй чинь бол хийний 6 сар бол ажил хийхгүй гэж хэлэхгүй. Тэгээд жуулчлагч байгуулгам. Тэгээд Япон гингүүд Япон болонгууд одоо нэг юм шин сургууль нэгдэж байгаа. Канагава кендэмиг шин сургууль нэгдэж байгаа. Тэгээд тэр болохоор ингээд одоо оцсон хойно цагийн ажлыг ч хүртэл олж өгнө. Очингуудаа 1 сарын дараагаас цагийн ажил хийж олно гэж штэ. Тэгвэл ингээд мөнгөний хувьд ч гэсэн миний санхүүгийн хувьд ч гэсэн тэр нь жоохон нааштай сонсогдоод тэгээд шууд нөгөө нэг 5 сар илүү 6 сараас эхлээ Япон хэлний сургууль сурсан Монголд. Та тэгвэл айгуугч судалгаа хийсэн биз дээ. Солонгосын айгуусаа судалсан байна. Японы яг энэ одоо энэ судалж байгаа хэвцаатаа энэ шин сургууль нэгдэж байгаа гэсэн мэдээллүүдээ та хаанаас олж авч ирсэн юм? Тэр нэг жуулчлагч байгуул. Угаасаа Монголд ч нөгөө юм жуулчлагч сургуулиуд байдаг. Тийм байдаг. Жуулчлагч компаниуд байдаг шүү дээ. Тэн дээр ингээд очиод тэгээ яг хаашаа явах уу гэдэг эхлээд юу хаана нэлээд нэг тийм
тэр тэнгисийн урд талд идэг нэг тийм газар. Тийм тэр аваар очиулах мөчлөг тиймэрхүү газар тийм. Тийм очсон чинь Солонгос ер нь тэгж аа тийм юм байна гэд. Солонгос, Япон хоёр гэд ер нь хятадыг бас судалж үзсэн чинь хятад болгоо тийм 4 жилийн тэтгэлгээр ингэж явуулдаг аа. Бас стипендтэй. Тийм. Тийм тэнгууд нөгөө хятад гингууд нэг таа би нэг аймаг сонирхолгүй. Тэгээ уг нь бол өөрөө Солонгост маш сонирхолтой. Тийм ернээсэл заа за гэд. Тэгээл Японд тэгээд 3 сар нөгөө сургуулаа ингээд судалж байгаа. Тэгээд тэр нөгөө явуулж байгаа жуулчилж байгаа байгууллага маань 3 сар нөгөө хэлний сургалт сургалтдаг гэсэхгүй. Тэгээд тэнцэн ингээд үсгээсээ эхлэв те хирагана катаганаас эхэлж үзэл. Тэгээд явсараагаад 9 сарын 29-нд Японд яг Нарита дээр буужсэн. 17 оны 9 сард. Тэгээд яг тэр нь шууд нөгөө манай сургууль хамгийн гол нь шинээр бай. Ер нь бол төв сургууль нь болохоор Нагоёд байдаг. Тэрнээсээ яг Канагава Ямато мужид бол шин салбар шүү. Шин жижигхэн салбар сургууль нэг 3 давхар байр ашиглалтанд ордог ч юм уу яадаг чинь. Тэгээд тэнд ингээд нөгөө шинэ оюутнуудаа бид нар болохоор 2 дугаар ээлжинийх нь оюутнууд ээж дараа. Тэгээд нэг амар олон монголчууд нэг 10 хэдэн монголчууд 12 гурлаа бас олоолаа. Тэгээд ингээд өөр өөр орны ингээд Вьетнам хүмүүс ирж байгаа шүү. Тэгээд хилний бэлтгэлтэй яг тэнд бол нөгөө 10 сарын хэлсэлт учраас би жил 6 сараар сурсан. Аа. Тэгээ яг 19 оны 2 сард юу төгссөн. 3 сард төгссөн. За. За тэгвэл одоо ийм яриалаа орой заа яа хойлоо. Яг ямар яаж авч байгаа гэсэн ойлгомжтой талчлаа. Гэхдээ Монголд бол та ямар нэгэн одоо мэрэгчлэр ажиллаж байгаагүй. А гэхдээ хэдэн сарын юу гэдэг вэ? Одоо нэг юуны хугацааг дүүлээ туршилтаар ажилладаг. Биш ээ, дадлага хийдэг хугацаа чам. Тэр чинь болохоор 3 дугаар курстэй нөгөө диплом хамгаалалт гэсэн. Тэр бол 3 сар. 3 уу бас удаа байсан биш те. 2 сар гарна байдаг баха. Тэр чинь нөгөө хичээл амраад 6-ны 3 сарын хугацаа гэсэн үг. Аа, 6-ны 3 сардаа л тэнцээ дадлага хийсэн гэсэн. За тэгвэл сургуулаа төгсөөд за сургуулаа төгсгөөсөө өмнө дипломын ажил дээр 3 сар дадлага хийгээд за тэгээд Японд ирээчлээ гэхдээ одоо ажилгүй байж байгаад тэгээд Японд улсад ирсэн. Айгүй их судалгаа хийж ирсэн байна тий. Өөрөө аюулсаа судалж авсан юм байна. За тэгвэл та заая одоо ингэ судалгаа ингэ амар хийцэн заая. Тэнгүүтээ төсөөлөл ямар байсан бэ? Одоо тэр хүмүүс очихоор танд ингээл ийм гэл амар ингээд зөндөө олон юм зөвлөгөө өгч байгаа шүү дээ. Ийм байдаг, тийм байдаг. Одоо очиод ажил их боломж нь ийм тийм гэл хэлсэн байна. Тэнгүүд та дотроо тэр хүмүүсээс төсөөлөл аваад тэнгүүдээ ирсний дараа одоо нэг 3 сарын дараа яг ирсний дараа тэгээд 3 сарын дараа 6 сарын дараа за бүр жилийн дараа ч юм уу те. Юу нэг ямар төсөөлөлтөй болсон юм? Төсөөлснөөс нь ямар өөр байсан ч юм уу? Тэр талаар нь хэрвэл. Юу нь бол амар төсөөлөл бол юу нь бол амар өөр байсан. Амар өөр. Тэгээд бид нар ингэдэл юм байна л та нөгөө ингээ их орондоо ингээд байхаар ингээ хүмүүс ингээ гадаадад байгаа хүмүүсээс хэрэг юм ер нь яа дэ ажил төрөх гэж мэдээл цогцолж байгаа штеп. Тэгсэн хэрнээсээ яг одоо тэр хүний нүдээр одоо юу гэдэг тэр хүн гайгүй ч гэж хэлвэл гайгүй гэж бодчихдаг ч юм уу. Амар хэцүү гэвэл амар хэцүү гэсэн ингээ шантардаг ч юм уу те. Тэнгүүд ингээ миний хувьд бол Японыг ингээ юу гэдэг аним одоо өөр юу гэдэг тэр нэг юм кино миногоор ч юм уу тий гоё соёл моёлоор нэгэл нэг юм зураг мөрөг аран ч юм ингээд дөгждөг ерөнхийдөө гэхдээ яг бодит байдал дээр ирэнгүүт нөгөө мужид очиж байгаа чинь нөгөө хөдөөнө очиж байгаа хөдөөнө очингуудаал цагийн ажил хийн гэсэн цагийн ажил нь болонгууд хамгийн анхны бид нарт олж өгсөн цагийн ажил бол нөгөө Ямато гэдэг юм шууд ангийн газар тэгээ нөгөө чача зөвдөг хил орохгүй тэгээ зөвөр ингээд тоогоо хараал ингээд тооных нь юм нэг юм бокс байдаг тэр их ингээд ачаагаа ингээд хийж яадаг яг тийм л ажлыг олж өгсөн баггүй сургууль маань бүгдийг нь оруулаад бүр бүгдээр ороод тэгээд нөгөө ажиллаж исэн монгол хамт авсан монголчууд вьетнамчууд гээд ерөөс бүгдээр непалчууд гээд бүгдээрээ тэр ажилд орсон эхний нөгөө нэг эхний 3 сар 6 сар бол ерөөхдөө тэр ажлыг ингээд ерөөс битүү хийсэн. Тэгээ нөгөө хичээлээ тараал яваал. Тэгэл хагас бүтэн сайн даа амраал. Тэгээ яванда нэг яг оюутны чинь нөгөө өвлийн амралт гэдэг нөгөө зуны амралт өвлийн амралт гэдэг нөгөө 40 цаг ажиллах хэрэгтэй болчих. Тэр үеэр нь би нөгөө нэг бич гэж юу нэг тэнд байсан монголчууд бүгдээрээ нөгөө юуны ажил Бентоны үйлдвэртийн ажил үзчихэж байгаа үгүй. Гэхдээ юу нэг тийм хүнсний үйлдвэртэй ажиллаж үзчихсэн. Ямасаки пан гэдэг юм штеп. А тийм ажиллажсэн. Харин төсөөлсөн би яасаа найзуудынхаа яриаг сонсчлаасан л да. Бентоны ажил бас л хэцүү ажил юм шиг байгаа. Тэгээд ингээд нөө хамаг юм баглаал орох хэлгээд байгаа хуцаа сайлал тий. Тийм. Тэгээд Яматоч юм бол яах вэ нөгөө яг очоод нэг 4 цаг 30 минут 5 цаг л ажиллаад оройн нүцэс гэртээ явж унтчаад маргааш хичээлдээ явна. Тийм юугаар явжгаад
Тэр ерөнхийдөө яг нэг нэг үйлхэд бол 28 цагаар бол амьдрал гэж бол бас байдаггүй ер нь бол яг одоо энэ улсаас нь тогтоож гэсэн 28 цагаар бол ажиллахад ер нь бол хэцүү. Хэцүү. Тийм шүү дээ. Төлбөрөө төлдөг, байраа өгдөг, ингээ бүх юм өөрөө болгодог хүний хувьд бол 28 бол боломжгүй учраас давхар ажил хийдэг. Тин нэр өмнө шүү те. Та тэгвэл яг одоо анханасаа эрэхтэй би өөрөө цуглатын төлбөрөө бүх юмаа би өөрөө гарганаа гэж хэлжсэн юм те. Анхдаа эрэхтэй цуглатын төлбөрөө өөрөө яг 100% төлчихсөн үү? Жилээр нь төлчихсөн үү? Төлчөөд ирчихсэн үү? Эсвэл нөгөө 6 сараар нь төлөөд? Ерөөс ингэсэн шүү дээ. Ирчихсэн. Жи сургалтын төлбөр бол 6 сараар. Тэгээ байрны төлбөр бол 3 сараар. Аа. Тэгжил ирсэн. А дотор байранд ажилласан. Тийм, сургуулийнхаа ерөө оюут нөгөө Японы сургуульд байхдаа бол сургуулийнхаа дотор жил 6 сар амьдарсан. Тэгээ тэр нь арай хямдхан шүү дээ. Ер нь бол тийм үү? Хамтдаа нөгөө нэг өөр одоо нэг өрөөнд нэг өрөөнд тийм хойлоо дөрвөлээ гурлаа антер байдаг учраас нэг одоо нэг юм зүгээр юм жижиг юм өрөө жижиг юм байш нэг хоёр өрөөтэй тэгсээр нэг дөрвөлээ хамт амьдардаг юм уу тийм бол ерөнхийдөө арай харцангуй а тэгвэл та Монголтай хахтаа зуучлагч компанида сургалтын төлбөрийнхаа 6 сарынхаа сургалтын төлбөртэйгөө за тэгээ байныхаа 3 сарын төлбөртэйгөө төлөөд ирсэн гэсэн үг юм тийм зөв зөв тэгээд анх бол ирээд юм төсөөлөхдөө ер нь бол ата амар гоёрлт гоёрлт төсөөлж байсан тийм гоё юм сураал тийм шинжэггүй Шибуягаар төсөөлвөл станерэ юугээ нөгөөл нэг станерэ гадаад амьдстай очихол та гоё алаад өгд юм баг гэсэн чинь амин боддоор бол тийм байгаагүй яг үнэ хэрэгтэй тийм шүү дээ тэгээ нөгөө 28 цаг ажилтэг ирэх мэрэг чи юу вэ чи чинь бүр хаанаа ч хүрхгүй өөрөө цул тэмдэлбүүд төлөх мөлөх хүнд бол хаанаа ч хүрхгүй тийм би яг ингэж бодохгүй надад яачаа яг 10 жилээ төгсөөд шууд ингээд гадаад руу ирэх хүмүүс байдаг шүү дээ. Яг 10 жилээ төгсөөд гадаад руу ирэхлээрээ амар хэцүү шүү дээ. Шууд биеэ дааж амьдрна гэдэг чинь амар хэцүү шүү дээ. Бүх юмний одоо ингээд юм нь ингээд анх удаагаа шүү дээ. Анх удаа ганцаархнаа биеэ дааж амьдрах гэж байгаа юм. Түгэж 10 жилээ төгсөөд ирэх хэрэг амар хэцүү тий. Маш хэцүү даа. Тэгээд бүр Монголд ч нь ялангуяа хүүхдийнхээ сургалтын төлбөрийн 100% даагаад явуулдаг эцэг их баг байхгүй шүү дээ. Тий. Яг тийм эцэг их байгаа бол үнэхээр нэрээ 10 жил төсөөд явнуу байх үү те бие дах 83 боломж а гэтэл яг бидний шиг юм те өөртөө ингээд аав ээ чинь хамгаа шавхаал явуулдаг те үнэхээр за гээд барууд та өсвөлтэй л ингээд явуулдаг гэтэл ирээд бид нар ингээд яг бодит байдал дээр нүрээ тутлахаар ингээд амар ингээд хэцүү амар их толгойд таш те за тийм тэгээд 28 цагийн ажил болохоор 28 цагаараа нөгөө Яматогийн ажил гэдэг юм байна те Яматогийн ажил гэдэг нь нэг юу шүү манайхаа им одоо шуудангаар ингээд хүмүүс одоо илхэмжил хийдэг штэ яг тийм хайцгтай юмнуудыг за энэ дөрвөлээ он энэ дөрвөлээ он гэд кодор ингээд кодлсон мэддэг те тэгээд тэр дагу ингээд урсаал ингээд замаар урсаал хайцгтай юмнууд ирдэг тэрийг нь юм даншаа гэд юм том тэрэг төрдөг тэрэгэнд ингээд хуваарлаад хийгээд тэгээ ингээд аваа явдаг тийм ажилладаг те ер нь монголчууд ирээд бараг тэрийл хийдэг юм шиг байгаа 28 цагтаа ордог тийм ажилладаг За тэгээ тийм ажил хийгээд тэнгуүтээ бас ингээд сургуульч нь бас ингээд амрын штэ зоны амралт гэж болно өвөл намар хаврын амралт гэж болно тэр амралтаараа нөгөө нэг ажил их цаг нь 28 цагаас илүү цаг болоод 40 цаг хүртэл их цагаартай болчдаг тий тэнгуүт тэр 40 цагтай болонгууд нэмэлтээ бетоны ажил гэдэг байсан бенто гэдэг нь нөгөө нэг одоо монголоор бол бэлэн хоол гэсэн штэ нөгөө нэг одоо бэлтцэн бэлэн хоол гэсэн үг. Одоо 24 цагийн төлөв цаардаг. Одоо Монголд СИ үүдэрт байдаг тийм сатаа болоод идэг чтэй. Тийм хоолоодыг бэлддэг ажил гэсэн үг байхгүй тий. Тийм. Тэгээд тэр нөх хамгийн анх орсон үйлдэл болохоор нөгөө нэг юм юм соба, яксоба. Яксоба. Тэгээд ийм нөгөө юу ерөнхийдөө ийм нөгөө гомгийн үйлдэл гэсэн. Ерөнхийдөө тэр дундаа яксоба гардаг, өдөөн гардаг. Тэгээд нөгөө эдний өөрсдийнх нь нөгөө нэг сарын нэгэнд иддэг одоо гомнтой юм бентонод гэдэг та яг тийм шүлттэй дороо тийм бентон үйлдвэрлэдэг. Ерөнхийдөө гомн гороо дагнасан. Мах ер нь баг байхгүй те ер нь дандаа лисоба гэдэг чинь нөгөө нэг монголоор бол цовд төстэй байл штэ тий хуурай одоо шүлгүү тэгээд юм хуурай ингээ гомн одоо хурахтай хэлсэн гомтой хурах шиг хол юм уу те гэтэ мах бахтай. Тэгээд тэр нь бас янз бүрийн амттай те заасан махсны амттай янз бүр өгдөг те. Байдаг. За манай хүнд хийжээ. За ирээд за ер нь бол амар гоё бид нар угаасаа бүдэрэл хийдэн дөө амар гоё юм төсөөлж ирээд тэгэл хичээл нь анх ирээд өдөр очсон уу өглөө очсон уу? Хамгийн анх бол өглөө орж исэн. Аа. Нэг жил гар өглөө ороод тэгээд нөгөө тэр чинь нэг жил болоод ирэнгүүт нөгөө доод нөгөө дараачийн хэлсэлтүүд маань ирэнгүүт биднийг өдрлөө оруулаад яг шинээрээс хэлсэлт нь өглөө орж. Гэтэ энийг би яг зүг гэж бодсон шүү дээ.
одоо яг ирээд яг дөнгөж эхэлж байгаа хүмүүс нь өглөө хичээл нь ороод өдөөс хойш ажиллах боломж гаргаж чадах байхгүй. Тэнгүүд одоо зарим сургуулиуд тийм биш болсон. За яг хамгийн анхны ирж байгаа хүмүүс надаа өдөөс хойш хичээл нөрдөг. Өдрийн 12 хэдэс ч үлээ 13-та 5 6 гээд тарангууд чинь нөгөө хүмүүс чинь шүн ажиллах хэрэгтэй болчихдог байхгүй юу? Тэгэхээр яг шүн ажиллахын давуу тал нь цалин арай өндөр байдаг тий. Гэхдээ бас айгүй хэцүү дөхгүй юу? Би бол яг өглөө орол айгүй зөв гэж бодоод байхгүй юу? Тэгсэн чи одоо юу нөхөний сургуульд анхны салхи надад өдөөс шүрт юм бэл. Тэгээд би ингээд өглөөний хичээл сумаар байна гингүүт шалгалтаараа ингээд дэвшснийхаа дараа өглөөний ингээд уршилчих боломжтой гэж хэлдэг гэсэн. Манай сургуульч гэсэн яг тийм байсан. За за. За манай ихч маань болохоор ээ. Ихч гэдэг. Бид та чи 94 оноо гэсэн тий. Тэгэхээр хоёулаа нэг 2 мэдэнсний л зөвтэй байна. За тэгээд анх хэлний бэлтгэлээр ирээд за тэгээд жил 6 10 сарын эсэлт болохоо жил 6 сар сурд хоёулаа адилхан би ясаг 10 сард. Та 9 сард ирсэн. Би яс 10 сард ирсэн. Тэгээд 10 сарынхан бас эсэлт дээр гэсэн юм байна. Тэгээд би гэдэг хамгийн онцгой коронавир үеэр тий. 2 жил. Тий. Би бол энэ тийм байсан бохгүй юу? Тэгсэн чинь хэл хагадаад коронавигийн хэл хагадаад Монголд 6 сар ажиллахгүй гэвцэн мэдгийм. Тэгээд 10 сард ирээд хамгийн их нэмсэлгээр нэрээд. Тэгээд яг коронавитой үед би бүр ангитай ганцаархан ярьчихсан. За манай ингээд надаас өөр хинч ахгүй. Би ганцаархнаа нэг сар гармар хойш сар юм. Багш таага хойлох нэг хичээл орчихсон. Яа манай тэр багш алгаар тэгчихсэн. Энэ аягууд даваа талтай тэгээд ганцаархнаа ингээд хичээл аваад. Би чинь бүр дөнгөж өсгөө баг мэддэг. Хираганагаал баг мэддэг. Катаганаа жоохон муу мэддэг. Тим өчтэйсэн ахгүй. Тэгээд хамаг ямаа ганцаарч залгуулад гэхдээ надад амар утгатай лсэн л та. Би ч бас амар олон ингээл ус усын хөвгдөттэй ингээл танилцаал те. Ингээл амар гой байхын болов гэсэн чинь короно гэдэг юм бүр үнэхээр амар бүр стресс нэсэн за надтай. Тэгжэл манай сургал дандаа хятад оюутнууд. Нөө маа сургал хятадын өрөнг оролттой гэж би сонссон. Тэгээд дандаа хятад оюутнууд эдэг. Тэгээд нөгөөт нь монгол оюутнууд. Монгол оюутнд баг 110% нь за 15% за 20% нь л монголчууд бусад нь бүгдээр хятад. Тэгтэ төгтүүд чинь бидтэй ингээд юм ярих. Хорондоо л ингээм ярэ бидтэй ингээд нэг юм ярьдаг бай. За. Тэгээ миний төсөөлөл бүр ингээд шал. Юу би чинь. За нэг Америк, Вьетнам, одоо Азийн тэг Непал тийм их нээцтэй болмол нэг бочис байхгүй. Тэгээ тэдтэй чинь тэгээд сугал дээрээ л ингээд ярилцах боломж олдно. Ажилтны чинь баг боломж бидгүй юм хэлээ шүү дээ. Ажлыг л таарцгаачдаг болохоор. За за миний тэр яхаа. За. За та чинь ирээд тэгээд би нөө ингэж утсаахгүй аах ингээд ирээд анх удаага бие дааж амьдрахад ямар байдаг вэ гэний тийм хөдлөөр ярих гэж байгаа юм. Тэгэхээр та Монгол болохоор аах оюутан болоод бие дааж амьдрахад та бас хаана өндөжсэн бэ? Байр төрөөсөлжсэн үү? Дотор байранд байсан уу? Монгол оюутан байх та. Гисэн нөгөө аах оюутан болоод 12 онд оюутан болоод хотод очсон шүү дээ. Тэгээд нөгөө нэг яг хотод очиход намайг очдог жил манайх хотод байр авсан юм. Ер нь бол тэгсэн чинь гол нь манайх нөгөө нэг манай байр ашиглалтанд ордоггүй. Йоо. Шинэ байр ашиглалтанд ордоггүй. Би 9 сард хотод очиж байдаг байр байдаг. Аха. 12 сард ашиглалтанд орно гэж хэлсэн. Тэгээ манай ээж ихчийн төрсөн хүүхэд нь хотод нөгөө их төртэйгээ шараад амьдэрдэг гэсэн манай нэг ах. Тэгээд тэдний нэг хажуудлынх нь карма өрөөнд нь ээж ярьж байгаад нэг 2 3 сар байр ашиглалтанд ортол төр байчих тий. Хайс биш 16 гэсэн үү? Тий, шар хадна. Шар а шар хад. 16-аас а бүр баран чиг ихсэн үү тий. Би бол 16-гийн яг дараагийн бодол. 16 зогсоо тэрний дараагийн бодол буудаг гэсэн баггүй. Тэр Эрдэнэтлогоо. А тэгвэл зүүн чиг ихсэн үү тий. Тий, тэнгууд бүр ицсэн цаашаа явсараа шар хад гэж зогсдог. Тэг тэндээсээ хайслаа явдаг гэсэн зэслэл. Тий, хинжээс чи нөгөө 38 гэдэг бодол. Тэгээд тий тий. Тэгээд тий тэр нь тэнд тэгээд нөгөө нэг 9 10 сар баран амьдраа. Тэгээд 9-10 сар тэ ашиглалтанд ороогүй. Тийм, тэгээд тэгтээм. 9-10 сар амьдраад тэгсэн чинь байр байдгүй. Аа. Тэгээд 12 сарын сүүлээр баг 1 сарын яг намайг өвлийн амралт яг амраал яг гэрлэг харих үеэр яг байр ашиглалтанд орол. Тэгээд яг нэг чиндамаа чирэл хоосон байранд ороод ёой гэж бодож байгаа юм. Газар амтчихсан. Тий. Ойтон бахтаа бол Тэгээ бас нэг ихчтэй л үү? Би чи нэрээ хоёр ихчтэй. Хоёр ихчтэй. Хоёр ихч нь хамт оюутан байж таарсан. Эднээс нэг зөрөгдөлээ. Хамт биш байгаагүй. Хоёр ихчтэй. Тэгэнгүүт яг миний дээд талын ихч нь болохоноос дөрөв ихч. За. Дараачих нь болохоор 6 ихч байхгүй. Аа, за. Дээд хоёр дээдх бол 2-2 насны, 2 насны зөрөгтэй. Тэгээд нөгөө манай хамгийн том ихч бол нөгөө баян байр төрөөслээд нөгөө ойтон багцаанаа тэгээд өнгөрөөцөн. Тэгээд дараачих нь болохоор бас л ингээд оюутны дотор баймар гэж явж исэн. Тэгээд яг намайг хотод оюутан болж очдөг жил манах байр аваад тэгээд
би ерөнхийдөө 4 жил гэртэл хотод гэртэл байсан гэсэн. Газаахнаас гэсэн үү? Өчнөштэй хамт байсан гэсэн үү? Тийм, ерөн газар байдаг гэсэн. Тэгээ нөгөө манай яг дээд хэвчч мас хотод ичнээгээр сурчсан байхгүй. Аа. Ичнээгээр сурахаар нөгөө 1 сар сураад 3 сар амардаг ч гэдэг юм. Тийм байдаг гэсэн болохоор сард яг нэг сар 1 сар ирж сурчаал, буцаар аймаг руугаа очиод буцаар ирж нэг тиймэрхүү байдалтай байдаг гэсэн. Тэгээ дээрэс нь яг манай үеийнхэн ч нөгөө нэг яг манай үеэлүүд яг ийм нэг үеий үеэлүүд ингээ амар олон 5-6 бүгдээрээ ингээ хотод очицгаасан. Тэгээл баран манайхаар тэгээл ингээ 90 очим. Яг ганцаараа бол байдаг. Тэгсэн юмээсээ манай эд 90 очим тэгээд 7 өнөختөө нэг 3-4 шүн бол байна. Золттой. За. За тэнгүүд анх ингээ бие даагаад ингээ ганцаархнаа. Одоо өмнө гэртээ амьддаг бол ингээ лав ээж чинь ингээл хамаг юм чинь одоо тог ус цахилгааны төлбөрийг чинь аав ээж төлчдөг таавал тэнцээ зүгээр ингээл өшчээдэг юм байгаа шүү дээ. Тэнгүүд яг хотод очиод яг ингээ тустай байранд ингээ очиод ороод амьдрахад гарч исэн тийм хүндрэлүүд байна уу? Одоо яг Монголд хойлоо яг ганцхан амьдрахад ямар асуудлууд гардаг бидний мэдэхгүй юм уу тас их байдаг шүү дээ. Тэр талаар ярил. Яагаад тэгэхээр байр тог ус цаглааны мөнгө тэндээс төлчихөж байгаа. Тэндээс гэж ханаас? Аймагаас? Ө тийм үү? Аав ээж нь төлчихөж байгаа гэсэн үү? Тийм. Би ч юм ерөөсөн хотод ерөн ажил хийж үзээгүй шүү дээ. Оюутан гэдэг утгаараа аав ээж ерөөсөө ажил хийж үзээгүй би цагийн ажил хийж үзээгүй. Ө тийм үү? Цагийн ажил хийж үзээгөө. Тэгээд яг ингээд нөгөө гэрээсээ л нөгөө байнга 7 хоног болгоо ингээд мөнгө аваад байн дансаар ингээд мөнгө хийгээл. Айл нь баг юм ээ тий. Харахаа эргэлтүүлгээсээ харахгүй юм байна. Хоёр ихчтэй юм чинь тэгээ. Мах ингээд хүнсний юм чинь гэрээс ингээд шууд ангарч юм уу? Тэгээ өөрөө явахдаа авчирдаг ч юм уу? Тийм учраас ерөөсөн Монголд оюутан байсан 4 жил бол ерөөсөн юу ч үзээгүйсэн. Аа. Ерөөсөө бэлгийн юм энэ дэр тэгээд ажил хийж үзээгөө байнга мөнгө ээж аваараас аваад тийм байж байгаа. Тэгээ яг Япон дээрэл яг амьдрал үзсэн юм шиг юм. Харин тийм ээ тий. За тэгвэл наа чи гоё ярих нэ. За тэгвэл Японд ирээд ингээд шууд одоо ингээд дотор байранд тэнгүүтээ Монгол хүмүүстэйгээ апны өрөнд орсноо. Тийм нөгөө хамт ирсэн Монгол охтуудтайгаа. За. 4-3 надаас гадна 3 охинтэй дөрүүлээ хамгийн ах 2 өрөө байранд орчихсон байна. Тэгээ нөгөө 2-2-оо 1-1 өрөөндөө байгаад. Тэгээ нөгөө хэрэглэн нийт юм байдаг тий. Зүг. Хэрэглэн нийт яг тийг өрөөнд тус тус тавьдаг зүг үү? Биш. Нэг өрөөндө хоёлаа гэсэн үг байхгүй юу? Тийм, нэг өрөөндө хоёлаа гэдэг л да. Тэнгүүд нөгөө 0 нь нийтих биш үү? А 0 нь бол. Тийм, 0 нь бан галтгоо нийтий. Тэнгүүдтэй нөгөө шэр хавс шиг тий. Тийм, тийм, тийм. Ахаа. Тэгээ өрөөндө болвол тэгээд хоёлаа нөгөө 2 ор тавьсан. 2 ор тавьсан. Тэгээд оюутан мах чугаасаа ирж унтдаг л ажил тий. Тэгээд юу гэсэн өдөр чөнгөө ажилтаа хичээлтэй ингэж яваад орой ирээл нэг унтдаг л нэг тийм ажилтаа байдгаасаа. Тэнгүүд хав тавьсан гогтод мөхтөдтэй ингээл санаа зөрөлдөг ч юм уу эсвэл ямар асуудлууд гардаг вэ? Йоо. Тэр бас амар том. Миний хувьд бол тухайн үед бол амар том асуудал болдгүй л юм шиг. Ер нь юм болдгоо байсан. Өөр өрөөнүүдэд нь өөр гадаад хүмүүс байдаг байсан уу? Та монголчууд араа л байдаг байсан. Үгүй эхний баг эхний 6 сар ингээд би юм уу? Эхний 1 жил баг монголчуудтайгаа хамт амьдэрсэн заяа. 4-3 охинтой ингээд дөрүүлээ. Нэг нэгөө байранда нөөхгүйгээр. Тэгээ яг сүүлийн 6 сар бид нарыг нөгөө шинэ оюутнууд ирээд байр маяг ингээд солих шаардлагатайгээд. Тэнгүүтээ ингээд бүгд бидний ингээд бүгдийг тараацсан баг. Тараагаад тэгээд би 2 Хятадтай, 2 Вьетнамтай ганцаараа нэг өрөөндөө. Нөгөө 2 Вьетнам 2 Хятад нь болохоор нэг өрөөндөө ингээ хоёулаа очсон. Би нөгөө ганцаараа Монгол хүн нөгөө охтуудаасаа бас тустай ганцаараа очсон. Тэгээ тийм болохоор байр маань солигдоод нэг ерөөхдөө нэг өрөөнд ганцаараа амьдэрдэг л гэсэн үг. Сүүлийн 6 сар. Тэгээ Монгол охтуудтайгаа ингээ Монгол хүмүүстэй хамт амьдрахаар ер нь асуудал үүснэ охтууд учраас тийм үүснэ. Тэгээ бид хэд хэд чинь ингээ амьдэрдэг орчин амьдралын хэмнэл л оо тэгээ юу гэдэг бүх юм ингээ амир өөр байгаа шүү дээ. Тэнгүүд ингээ тэрнээс болж ингээд санаа бодол зөвлөлдөх, муудах зүйл бол амарх гардаг гэсэн юм. Тэгээд дээрэс нь нөгөө монгол хүн болохоор шууд ингээд амар ингээд ярьчихж байгаа шүү дээ. Чи ингээлдээ тэгэлдээ ингээдгүй юм, тэггүй юм гэл ингээд хамаагүй маа ингээд шууд хилчдэг. Тэсэрнээс яг юм Вьетнам, Хятадд болонгууд шүү дээ. Тэгээд ер нь бол ингээд нөгөө нэг гадаад хүн гэдэг утгаар монгол хүн болохоор хаяада тэгээ хилчдэг. Хаяада хэлгээр заа их шиг нэг ууралцаад хэрүүл гарч гүдэг гэдэг ингээд хэлж чадахгүй болчтой сүултээ ер нь бол уусаа жоо юм хэлэхээр шууд ая хүн дээр хүлээж аваа шууд хэрүүл үсэх гэдэг тийм. Тэнгүүд нөгөө Хятад, Вьетнам ч удаатай чинь олонгууд шууд хэлцдэг юм. Хэлэхгүй юмсан ч шууд нөгөө захралтаа
одоо хэрвээ хоолоо хийчихэд ер нь бол цэвэрл алгаа цэвэрлэх хэрэгтэй, өөрөө хийсэн зүйлийг цэвэрлэх хэрэгтэй шүү дээ. Тэр дараачиг нь хүлээж авахад тэнгууд ингээд тэд нар цэвэрлэхгүй бол шууд тэрийгээ захиралдаа ингээд хилчдэг. Тэнгууд захирал нь ингээд тэр охинд хилж байгаа шүү дээ. Тэгээд нөгөө дараа дараахаас цэвэрлээ яадаг ч юм уу. Тэгээд адилхан Монгол хүн бидээ адилхан Монгол хүний хэлэл хоорондоо ингээд яриад харин яг тийм бидтэй Монгол эвгүй гэх юм уу. Тэгээд нэг жоохон өөр юмсэг шүү дээ. Монгол хүн чинь жоохон өөр юмсэг болохоор хилж чадахгүй ч юм. Тэнгууд чи ингээд өө зүгээр хилчингүүд нөгөөд их чинь уурлдаг юм бодчихдаг тийм. Тийм үүтэй юм гэдэг ч юм уу. Би тийм байдлаар ингээд хэрүүл үүсэл. Тэгээ яг хуу ер нь бол нөгөө Монгол хүн Монгол хүнтэйг илүү их нөт тотон найзлах гэж ер нь бол хичээдэг. Хүний нутаг дээр гэхдээ нөгөө би тэт яалт юм уу зан авир юм юу өөр ухраас илүү их муудалцах шалтгаан бол үс болдог байх гэж би боддог ер нь. Хойсоо болохгүй юм гэж хэвээ болдог л доо. Зөндөөл тэг юм болдог. Тэгээд ямар санда би нэг тим сонсч ирсэн нөгөө шэр авс би нэг бас нэг шэр авс хайгаад тэгээд даа монголчууд байдаг ингээд бас монгол хүмүүс байдаг мэт шэр авс хайж ийн гэдгийгсэн чинь үу димэштэй гэлтэж аахгүй ингээд энд тийг найзууд зөвлөө хэлж байгаа. Тэг яагаад ингэ тэнгуут одоо ингээд хорндоо муудчих штэ. Тэнгуут ингээд одоо ямар нэгэн одоо тэд нийтийн эзэмшлийнх нь юмд нь одоо нэг чадах гад ч юм уу те ингээд ямар нэг юм чинь ингээд оролцсон байдаг ч юм уу те тийм байдгаа тэг боломжтойхгүй бол ер нь хэвгүй штэ гэж юм уу те тэгээд чамаа байхгүй юм дурч нөгөө өрөр учраа хуцаж аваад юм өсчин ч гэдэм үү нэг хүмүүс тэгчихсэн миний бүр ингээд юмнуудыг өмсөд миний юмд ингээд яваад идэг гэд өөр аварга те хэлэхээр хэлж чадахгүй чи миний хуцаг өмссөн юм нөгөө охин ингээд старигаа гэдэг хуцаг нөгөөсөө цөөн хүмүүгийн нөгөөсөө гот утлыг нөгөөсөө тэнгүүтэй бас хэлж чадахгүй ч юм уу тийм асуудалтай амирх гардаг шүү дээ гэл тэгдэм билээ. Тэгээ бас амир хэцүү шүү дээ нэрээ. Тааж мэдгүй юм тэнгүүч ингээд нэг хамт амьдэрдэг төдий байх чинь амир ингээд хуурс унараас нөмсөөл хаар бас ивгүй шүү дээ. Загтийнхаа яг гадаад ирсэн юм дээр тиймэрхүү асуудал байна бай тээ. Тэгэл яг нөгөө оюутны юу тийм яг ингэжсэн ингээд нөгөө миний одоо бодож байгаа шүү дээ. Тухайд хэлний сургалт ирэнгүүт бас нөгөө юм хариуцсан юм нөгөө хэлгүү хүмүүсийг ингээд авчирж байгаа учраас сургалт нь 100% хариуцдаг. Тийм учраас ингээд юу гэдэг юм одоо хогоо ялгаж хайхгүй байх гээд одоо Японд бол хогоо ингээд бүх зүгээр нь хайж байгаа шүү дээ. Тэнгүүд ингээд тэрийг хийхгүй байх юм бол сургууль ерөөхдөө ингээд тоншдог. Яагаад хийхгүй байна гэд тийгээд ингээд хэлдэг. Тэнгүүд би нөгөө эхлээс сургуулаад төсөөд их сургууль орсон байхгүй. Тэнгүүд их сургуульд орнгууд нөгөө Японы хэлний сургуулаас зэнзэн чигаав гэдэг шиг. Бүх юм нь бүх юма өөр. Бүх юма 100% чи өөр. Биеэд аа. Тэр үед л яг амьдрал үзэж байгаа юм шиг. Сургалтын төлбөрөө төлнө, байрны төлбөрөө төлнө, байраа өөрөө хайна. Одоо юу гэдэг тий. Би хоч нэг Ямадод амьдардаг гэсэн бол тэрнээс Токио руу нүүж ирэхэд өөрөө байраа хайж одоо. Аа биш. Канагавад уу? Тий, Канагавад амьдардаг. Канагаваас Токио руу нүүж ирэхэд өөрөө байраа бүх юма хайж, сургуулаа бүх юма болгож, сургууль нөгөө Японы хэлний сургууль жил 6 сар сурсан гэсэн нь ер нь бол тийм айтр бол сайн хэлтэй бол төгсгөө байгаа шүү дээ. Тэнгүүд ингээ багш нартайгаа очиод ойлголцохгүй асуудал гарна. Тэгэл тэр мэрийг өөрөнгө ингээ ерөнхийдөө оюутан болоод их сургуульд ороход ингээ яг амьдрал бүр ингээ шинээр эхэлж байгаа юм шиг санагдсан. Тийм яг тийм тийм яг өөр өстэй. Та тэгэхээр хэлний бэлтгэлээ төгсчүүд ахаа дайкко буюу Японы их сургуульд орсон гэсэн үг юм байх тийм. Одоо симотер биш гэсэн үг тийм. Тийм. Тэгээд би чинь 19 оны 4 сар хэлсэж орсон баггүй. Тэгээд ямар сургууль вэ? Нууц шүү. Шисейкан гэж. Шисейка хам мэрэгчлэн бизнес бунка гэдэг юм тийм. Бизнесийн чиглэлээр гэсэн үг. Тэгээд ерөнхийдөө төв компани болохоор Ямагучи кэн гэдэг. Ямагучи төв сургууль маань Ямагучи кэн гэдэг. Тэр нь болохоор Японы оюутнууд, дан Японы оюутнууд тийм. Тэгээд манайх болохоор Токиогийн кампус баггүй. Аа за. Тэгээд тийм болохоор гадаад оюутнууд амир ихтэй. Америк гадаад оюутнууд ер нь дан байна сурдаг гэсэн тийм. Тэндээ Монгол, Хятад, Непал, Узбекистан, Орос юу юу л амар олон улсын яваа. Аа тэл гоё юм би. Тэ ер нь их их нь Хятадд байдаг гэсэн. Тэгээд Хятад бас нөгөө Хятад багш нар бас байдаг гэсэн. Нөгөө эрхлэгч багш нар Хятадд байдаг. Багш нар байдаг. Хятад хэлтэй Япоалтай багш нар байдаг тийм. За тэгээд та ё Японы их сургууль хэдэн жил 4 жил сурч байна. 4 жил 19 оны 4 сард элсэж ороод тэгээ сая 23 оны 4 сард төгссөн. Оо, сая төгссөн юм байна те. 4 сард төгссөн гэдэг чинь одоо төгсөөд хэдэн сар болчих вэ? 4 сар л болж байгаа юм байна шүү, те. Тийм. 3 сараа ерөнхийдөө хичээл бол нэг 2 сард дуусаад 3 сард хонхны аяраа хийгээд дуусаад тэгээ би сая 4 сараас сейша юм болсон. Үнцэг юм байна. Тийм шүү. Сая хэдэн сар төгсөөл шүү 4 сартай юу? Тийм. 4 жил нөгөө 3 дахь курс. Мэргэжлийн даа уу юу? Тэр нь. Тийм. 3 дахь курс дээр нөгөө угаасаа
шүшүгүү кацудо гэдэг бол чинь ажил хайх гэдэг юу бол тээ. Тэрүүгээр ажиллаа хагаад. Оо, тий тэрүүгээр дамжуулж орсон. Тий. Сургуульд тийм өдөдлөг болдог тий өдөрлөг гэх юм уу. Сургуулаас ч зуучилж өгдөг гэсэн үг тий. Тий, сургуулаас зуучилж өгдөг компаниуд ч байсан. Өөрөө ер нь бол өөрөө хайхгүй бол яг сургуульд найдвал ер нь жоохон мундаг биш. Тэгээ одоо хилний төвшин чинь Энэ хоёртой. Тэгэхээр бас яринд бас хөөрхөн чадвартай л гэсэн үг байна. Ямар гоё юм бэ. Манай нутгийчтэй мундаг яваа байна. Ста мундаг байна шүү дээ. Тэгвэл хилний бэлтгэл цараад хилний бэлтгэлтэй бас яг юуг яаж аваад их сургуультай ороод юу нэл айгүй яг юм би дээр айгүй их одоо ачаал хөндрлүүдийг авч эхэлсэн юм байна те. Өөрөө ингээд сургуулийн нэг 2 жил нь баг 2 жил гарна нь баг юу яг коронавигийн үе явсан байгаа шүү дээ. Тэнгүүд нөгөө онлайн хичээл айгүй хордог гэсэн. Манай сургууль байнга л онлайн. Өнөөдөр онлайн маргааш онлайн ингээл зүүмэр хичээл амар хордог гэсэн. Тэгээ яг нэг төгсгийн алдтал танхимаар ороод тэгэл баг юу төгссөн дөө. Тэгээд одоо та тэгээд төлбөр мөлбөрөө бүгдийг өөрөө төлдөг гэсэн гэсэн үү? Сургуулийн төлбөрөө, байрны төлбөрөө. Байр нь тэгээд та дотор байранд ороо усна уу? Ахиад үгүй юу? Ахиад тустаа өөр. Үгүй шүү дээ. Одоо ингээл ер нь бол нөгөө хилний бэлтгэлээс ингээ гараа авчиж байгаа шүү. Хилний сургуулиас хамаарлаггүй хүн болоод одоо ингээд би их сургуульд ороод ток ерөө нүүгээд ирсэн цагаас эхлээд одоо байр бол ингээд миний мэдлэл ирчих байхгүй. Одоо яа хаана амьдрах нь яг миний хувийн дур. Тэрнээс иш Япон хэлний сургууль бол ингээдгийн байраас сургуулиас хол амьдрч болохгүй. Бас одоо юу гэдэг өөр байранд амьдрч болохгүй ч гэдэг юм уу. Аа бас тийм шаардлага байдаг. Шаардлагууд байдаг. Тэнгүүд их сургуульч юм болохоор чи хаана амьдрын чи нээл дурчих гол нэгжэлдээ л хийж явах хэрэгтэй гэдэг шаардлагыг тавьдаг учраас. Өөрөө тэгэл нэг газараа амьдрж үзлээ. Монголчуудтайгаач нэг хамтарч үзлээ. Буцаад оюутны дотор байранд орд юм уу гэж бодож чад одоо нөгөө нийтийн байранд ер нь амьдардаг. Нийтийн байрны гэдэг нь ямар байр вэ? Share house. Одоо share house айлтгаа гэсэн үг. Нөгөө ерөөдөө өрөөндөө бол ингээд ганцаараа нойл тэгээ байна. Галтгоогоо ингээд ширэлж хэргэлдэг. Тийм байрыг л хэлж байгаа юм. За тэгвэл айгу мундаг өөр одоо тэгээд ганцаархнаа ингээд хилний бэлтгэлээ төсөөд их сургуулийнхаа төлбөрийг ганцаархнаа төлөхөд яг ямар асуудлууд тулгарч ирсэн бэ? Тэгээд яг одоо нөгөө нэг ажил юу хичээлийн цагаа өөрөө сонгодгоо гэсэн уулаад нь. Их сургуульч өөрөө сонгоно. Яда яг нөгөө бид нар нөгөө кредитээр юу сонгогдтойгоо адилхан гэсэн үг шүү дээ. Тийм, тэнгуүдээ нөгөө кредит нь бол жилд ерөнхийдөө чи 4 жил сураад төсөхдөө 124 плюс 127 кредит судалсан байх хэвээр. Тэнгууд ингээд жилд ингээд бодонгод нэг 40 кредит төлөв. 40 яна өгөхгүй юу? Ямар ч хэлсэн нэг удаалтаа нэг 20 хэдэн кредит ингээд судалсан байх хэвээр. Тэгээд үздэг. Тэгээ өөрөө нөгөө цагийнхаа юу суварыг өөрөө сонгох учраас ерөнхийдөө 7 хоногийн 4 өдөр хичээлтэй 3 өдөр нь амардаг ч юм уу тийч сонгож байгаа. Тэгээ 3 өдөр нь ингээд бүтэн ажиллана шүү дээ. Үлдсэн 3 өдөртөө бүтэн ажиллана. Аа зөв зөв. Одоо 7 хоногийнхаа ихний хэсэг рүү юугаа талтна хичээлийг шахаад тэгээ үлдсэнд нь ажиллаач гэсэн үг шүү дээ. Тийм. Тэнгүүд үлдсэн нөгөө ихний одоо 1 2 3 4 дахь өдрийг би ингээд хичээлтэй өдөр гэнгүүт өглөө 8-аас орой 5 болтол хичээлтэй байдаг ч юм уу. Тэгээ 5 гээд тарахаар чинь ажил ерөнхийдөө нэг 2 3 цаг ч юм уу 4 цаг хийх болж байгаа. Тэнгүүд тэр өдөртөө ингээд ажил хийхгүй гэртээ арч амраад тэнгүүдээ яг ингээд 5 дахь хагас сан бүтэн санд нь бүр 10 10 цагаар ч юм уу гэдээ урт ингээд гараад яг тэгэж ерөнхийдөө амьдэрдэг байсан. Тэгэхээр хэр хачаалаад гэсэн мэлсэн нэлээ хачаалаад гэсэн. Надад бол тэр нь илүү амар юм шиг санагддаг. Тэр бас тийм шүү дээ. Гүрийгэл үлдсэн 4 өдөр нэг юм амралтын байдлаар хичээл дээр ингээд өглөөний хичээл дээр үзсэн байна. Гэтэ яг өглөө болгоо ирт басан л доо. Өглөө 8-аас хичээл. Тэгээ нөгөө тэр чинь курс ахих тусмаа нөгөө хичээлийн сонголт нь баг болоод одоо кредит ингээд тийм тийм. Эхний 1 2 дугаар курст л хичээл өөр их байдаг. Тэгээ 3 4-өөс ороод 4-т бол бараг хичээл байхгүй. Оо 7 хоногийн диплом ажиллах тий. 2 цаг 2 цаг магийн хичээлтэй 7 хоногт нэг 2 өдөр өдрөл хичээлд үлдсэн 5 өдөр нэг юм амралтын байдал дээр. Ер нь бол Монголтаа юу нэг айтлах юм биш тий. Ерөөсөө л багштайгаа уулзаж нөө сэтгэхийн талаар юм уу тий ярилцдаг ч юм уу тий. Тэнийг л ячдаг юм. За за. За замирсан тэгээд төлбөрийг өдөр нь бол 7-ныхоо 4 өдөр хичээлээс шахаад 3 өдөр нь ингээд ажиллаад ингээд тултны ажиллаа явахд ер нь бас суултын төлбөрөө байнгын мөнгөтэй өөрийнхөө хэрэгцээндээ ингээд таруулаад явах боломжтой гэсэн үг юм байна тий. Тий ер нь бол. Тэгээд угсаа 28 угсаа хичүүч ажилладаг замдаа бэлэн мөнгөний ажил мэл ажиллаж хэдэг. Энэ бэлэн мөнгөний ажил хэр алдаж байна. Бэлэн мөнгөний ажил би яг нөө ерөөхдөө оюутан махын оюутангийнхаа 4 жил бэлэн мөнгөний комбинид ажилладаг гэсэхгүй юу? Оо ямар комбини? Энэ нөгөө Кипкород идэгсэн манай комбини. За, оо тийм үү. Яг сургуулийн хажууд. Би яг тэр их сонсчихсан гэхдээ яг ингэж хийдэг хүмүүстэй анх удаа гарч ирсэн. Тий.
нэгдүгээр курстай авах ороод тэгээд яг нэгдүгээр курс тийм нэгдүгээр курсээ хаяад төгсдөг жилчлүү ороод тэгээд сая би 3 жил гараа юм нэг гэдэг ажилласан. Оо зөв тэндээ бүрстэй баг баасалсан байсан. Тийм ойдон байх цандаа зүддөг комбини хийсэн л дээ. Тэгээд комбинид ажиллаа. Тийм ер нь бол амар олон ажил хийж үзсэн. Би одоо буудлын цэвэрлэгээ хийж үзлээ. Тэгээ бас нөгөө юм том буудлуудад юм гиконшки үлээ авалт энэ гэж тэр нь ингээд зөөх чаас хийж үзчихсэн. Тэгээ дараа нь бас нөгөө чиний хэл задрын Ямазаки пан гэдэг тэнд бас нэг ажиллаж үзчихсэн. Тийм үү. Бас ийм нөгөө белууны үйлдвэр бас байдаг гэсэн. Одоо нөгөө Гинза корнер гэдэг компани тийм тийм альтертай белууны юмж тэнд ажиллаж байсан. Тэгээд бас тэр бентоны үйлдвэр байна. Нигерийн үйлдвэр байна. Хөрс ингээд амар нэг ойдон байх хэвчэн дээр нь амар амар хэслэж байгаа. Тэгээд тэд нар дандаа нэг бэлэн мөнгөнийх ч байгаа, бэлэн мөнгөнийх биш ч байгаа шүү дээ. Тэгээд бэлэн үйлдвэрүүд нь гоё тий. Хит яваал тий, хэцүү үйл болоо. Яг нь шантрамтгай гэж бодож магадгүй. Гэтэ нөгөө хүн ч жоохон бас нөгөө ингээд хил сайжрах хэмжээндээ хүн ингээд жоохон би дамар ажилла хайд юм билий. Гэтэ тэр зөв юм биш үү? Тэр заавал одоо шантрамтгай гэхээс илүү угаасаа тэр ажил нь ингээд өөр нь намаа ядрагаад ч юм уу байвал усаа солиод өөр зүнд японоч одоо ажиллах мэдэхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Өөрөө л хайж олж чадахгүй байгаад болохоос ш. Өөртөө хайгаа явуул тэгээ зөндөө бол ажил бидээ амар яг миний юунд миний одоо хийж чадах скилд таарах ажиллаа. Тийм хүн байдаг. Гэтэ тэр үл тэр кейкний үл тэр ажил амгаас нагцаа. Ингээд тэн онга уурсаад ирж байгаа ингээд нөгөө нэг тоотон дээр нь жоохон жоохон чимэгэл тавиад одоо гүзээлсэн тавьдаг ч юм уу жижиг жижиг шоколад мклад тавьдаг ч юм уу тэгээд заниндаа нэг амар угаа хийжээ. Тэгээд дээр нь нөгөө какао энэ тараа тавьдаг ч юм уу тийм ингээд л амар нөгөө амар гоо дамжилгын нөгөө бүтэмжийн юунууд нь амар гоё хөгжцсэн төвлөрүүд нь амар гоё хөгжцсэн. Тэг ингээд цаас ингээд мангар олон ингээд дамжилган дээр ингээд игнээ зогссон. Тэгэл тэр хүмүүс нэг өөр өөртөөхөө л имий тавьдаг те. Гацхан ширхэг шоколад мклад зүг тавьдаг. Тэгээ тэрийг ингээд нэг 5-6 цахичгээр бүр сүлдээ бүр ингээд ядраа. Юу ч хийгээд байгаа юм те. Белоны үйлдвэр хамгийн гоё юм. Тэг ихтэй амар уддаг. Яа удаан зогсдог. Гоё хажуудаа гоё Монгол хүнтэй ахын бол гоё. Хов яраас тэнэрэ юм яриад үст. Тэгээ нөгөө хүн чинь эсвэл нойро хөрөхгүй бол элдэг юм. Тийм яа. Хайхгүй Монгол хүнтэйгээ таарчих юм бол тэгээ л оо за юу вэ? Таас ордог яа тэгээ нөгөө тийм брэндлийг судлаад зүгээр оо хизээ Монгол гоцчих юм яа тийм нийт юм хизээ ирсэн гэхдээ Японы амьдрал хизүү байна за үгүй байна гэхдээ яарч үгүй. Тийм тийм хажуу зогсож байгаа өөр улсын хүмүүс амар өднө. Тэгээл нэг амар тэтгэс нөгөө Вьетнам залууч чинь амар Монгол хүмүүстэй амар хайдаг заа юм гэдэггүй миний бодлоо шүү заа. Миний хэзэн газар ингээл Вьетнамд ингээ хамт явахаа ажиллаа штэ. Тэнгүүт ингээ шууд найз залуутай аяга шууд хим ярэ яадаг заа юу. Тэсний болцхой болцаанд явахгүй гин чинт хинтэй юм дэрт ингээ шууд бэ. Тэд бүр аймаа шууд ховын асуудал ашигдаг заа. Тэгээд эхлээл би ингээд яг тиймэрхүү юм хүн ингээ асуунгот эхлээл. Айгаад ямар аймаа сонир шууд асууд ингээл амир хүн дээр хүлээж аваад дараа нөгөө энэ Вьетнамд угаасаа ингээ асуудаг мөнгөтэй энэ тоглоом бидэг заа. Тавлаа мгийгэл нөгөө нойро өрөхгүй тол нөгөө дээрээ тавлал. Тэгээ миний ажилтай газар ихтэй монголчууд их байгаагүй. Дандаа гадаад хүмүүс Непал хүмүүс тий амар өнөрт тандартай. Йоо. Тэнтэй амар тардгаа. Амар холстой тий. Амар өнөртэй. Йоо бүр холс нь бүр үнхээр амар зөө бүр ёо бурхан минь. Тэр бас иддэг хоол унд нь байдаг хаа. Нээ би тий амар хурц өнөртэй. Тэл бүр ингээд өөртөө өнөртдгөн бахтаа гэтэл авд ш бүр ёо. Тэгэл тэр нөгөө хүмүүстэй чинь нөө ингээд яриа ойлголцохгүй заа. Тэнгүүтээ би чиний японоор ч ойлгохгүй байна. Өөдөөс хөрх юм тийм ярих гад айтлал нойр нь үж байгаа шүү дээ. Энд дэгэний. Тэгэл хоор нэг ийм ярих гад ойлголцохгүй заа. Тэгэл байж байгаа л нөгөө би нөгөө нэг чихвч ингээд нууцаар чихчээгээд уцаа нөгөө нэг хөхнийхээ хөвчнийхээ даваар ингээд нууцдаг байхгүй уцаа. Нөгөө нэг ийм тэнгүүтээ ингээд чихчээ зүгэй шууд ингээд орчдаг. Тинч ч ухасаа юу хэвтэй. Тэнгүүтээ ингээд дууд болоод чи нэг мэдсэн чи би мартаад зам чадталсан. Нөгөө ажил дотор тэгсэн чинь нөгөө хажигвараа гэжсэн нөгөө дарга нэрснэ. Юу сая юм юусэн юу гэсэн бэ гэж хэж байгаа байхгүй тэгс чи. Наа миний ажил зогсож байгаа нөгөө хоёр Непал Вьетнам хоёр минь сурсан та наа чи дууд болж байгаа маа. Миний тийм нөгөө хальт ингээд чихний санаад чинь юм сонсогдож байгаа шүү дээ. Чи би нөгөө дуу сонсож байгаа нөгөө та маш аяр шаа дуулцсан. Стэмэр юм яжсэн чи. Хажигвараа явж байхдаа нөгөө тэг чи гайхаад сая юм хэлсэн нөгөө юу гэсэн бэ гэж хүчлээ байх болно шүү тий. Надад бас нэг юм сайн ярьсан чинь нэг юм санаанд орчихлоо. Хм. Бас энэ ажил тунд би бас нэг юм Япон маягийн Вашаку ресторан гэд хийдсэн. Яг тэр бас ингээд надад бас би ер нь бол хоолны газар тийм
их ажиллаж байгаа туршлага өрн бол байхгүй. За. Ягаад ч ингэж хоолны газар ер нь ажилтгүй байсан. Тэгээ манай найз нөгөө Бангладеш охин байдаг гэсэн хэрэггүй. Тэгээд хоёулаа хамт ажиллая зүгээрээ гэсээр аваад намайг авч ороод Токиогийн дээр яг Токиогийн гинээ хитэн дэх хурдны байдаг нэг ресторанд ороод тэгээл яасан чинь бүтээр ингэ нөгөө хамтдаа ингэ л ажилд орж байгаа шүү дээ. Тэгээл ер нь бол цагийн цалин адилхан. Тэгсэн чи арай хоёул ингэ л анх зөөгч гээд орж байгаа хгүй. Тэгээд зү ашиггүй чинь болгонгод ингэ нөгөө дандаа ингэ хоол нь сетерэ гардаг. Тэнгүүд ингээ хоолоод нь дандаа ингээ сетерэ гарна. Одоо мисо шүлтөөгөө будаантайгаа саканатайгаа тэг ингээ дандаа тэнгүүд төрч нөгөө амар хүнд байгаа шүү дээ. Ингээ өргөж явах. Тэг яаж ил амар юм том зайтай ресторан. Нэг захаас нөгөө кичингээс аваад нөгөө хоор руугаа явах гэж бүр ингээ бүр ёо тийм бүр амар ядардаг. 5 цаг ажиллаад гарахад би бүр 9 цагийн энерги зарцуулсан юм шиг тэгж амар ядардаг гэсэн юм. Тэгсэн чинь тэгээд үргэж явах юм уу тэгээ өөрөө? Тийштэй хоол ингээл зөөгч үчир даашаа машаа байхгүй юм уу? Байхгүй. Ямар аамир юм бэ? Хоолоо зөөгөө зарим бүр ингээд хоёр гар дээр ингээ яа би бол юу тийм би бүр нёгийгэ барьчаад гээс халглаад явсаар ятл тэгээд нөгөө эхэндээ ороход бол яг японочдын нөгөө гоё юм дийдэг штэ нөгөө анх мэдгүй учраас чадахгүй учраас зүгээрээ заагаад байхгүй тийм айгуу гоё. Тэгсэн чинь арим яг ингээд бид төр хоёул ингээд очсон байсан чинь манай намайг нөгөө нэг юун дээр баар хэсэгт томлоод за баар нь олонгот нөгөө ингээд стакан стакана ингээд угаагаал тэгээ хүмүүс ирэнгүүт нөгөө биер мэр ингээд хийгээл нөгөө юу номи моно энэ төр ингээд найруулж өгдөг тийм хэсэг шүү дээ баа. Тэрэнд намайг томлоод манай найзыг нөгөө зүг зүг тосно нөгөө хоороогаар нөгөө юм зөөлгөө заалаар юм зөөлгдөг. Тэгээ манай найз шантраад бүр түнглээд гарсан шүү дээ. Өөрхийд оо. Гэтэ баг болсон юм биш үү нөгөө нэг чамаг ингээд зааланд ингээд яаж чадахгүй байна гэнгүүтлээ баалаа баг тавилсан юм шүү. За энэ чинь олон юм өргөх чадлаггүй юм байна да. Тий уус би бүр аим хэцээ дээс тэгсэн чи арай тэр баарн дээр тавил. Тэгээ би ч өө тэнцтэй өө стакан аваа. Хүмүүс хараа за. За нөгөө өнгөлгөө мөнгөлгөө гэдэг чинь стакан гэж юм тиймэрхүү юм. Тэгсэн манай найз шандраад гарсан. Тэгээ би уг нь хоёул ингээд хамтдаа гарахар гоё байгаа штэ. Аха. Хөгжилтэй тэгсэн чинь манай найз төрлөө гарсан болохоор би бас тэгээд ганцаар та тэгээд уг нь бол тэр ажил надаа гоё санагддаг. Яг эхэндээ бол юмаа мэдгүй байсаа сүулдэ ингээд юмнаа ингээд мэдээд мэдээд ирэнгүү тайгуу гоё санагддаг байсан бол учид ганцаар даад тэгээд гарсан байдаг юм. Гэтэ тийм ваа шахгүй гэх тийм хугацаа ажиллахаар гоё нөгөө хоолны Японы хоолын нэршлүүд мэддэг болно. Тэгээд нөгөө нэг одоо тийм болонд ийм одоо нөгөө хоолны соёл талаас илүү гоё мэддэг бол гоё юм тий. Одоо яг Япон хэл сурахаар яг тэтэж штэ нэрээ яг одоо багн дээр очиод үргэлжлүүлэхэд одоо тэр талын хиллэг эмч дээр очиод үзүүлэхэд тэр талын хиллэг ч юм уу те тэр талаа нэг мэддгүү штэ яг Япон хэлний сургалт яг хичээл үзэл одоо юу гэдэг яг хичээлийнхаа хүрээнд л юмудаа яриад байхаар өөр ингээ Япон хэлний нэгсэн мэддгүү штэ те тэр та нэрээ хэлийн хэрхэн сурсан бэ анх яг ямар төвшөнтэй ирээд тэгээд N32 хизээ яваа ба ер нь бол ингэсэн юм аа ерөнхийдөө Японоос Монголоос ирэх тул баг энэ 5 мовтэд ирсэн баг. Оо тэгээ өөрөө танилцуулчихлаа. Бүсгүй дээр мэддэг. Тийм. Тэгээ хирагана катаганатагаа одоо хитэн цаг болж байна. Хитэн цаг бичээд тах. Тийм хөдөл ирж байгаа штэ шатнда. Тэгээ яг ирчээд ирснийхаа дараа жилийнхэн 7 сард өгөөд N3 өгөөд үнцیں۔ Аа. Тэгээ тэрний дараагаар ерөнхийдөө N2 өгөөд тэнцэхгүй амар удаа явсан баг. Оо N3 авахгүйгүй шүү дээ. N2 л уцтдагцэн гэсэн үг юм зү? N3 дээр нэг удаа унаад. Тэгээд N2-ыг би 3 удаа өгөөд үнсэн байдаг юм. Оо, бас гэдэг зүгээр шүү дээ. Ямар юм бэ? Угаасаа зөндөө л байна. Нилээ унсан. Яда би мөр мэдэх хүмүүс нь мэдэх байхаа гэхдээ би бол мөр төвсөрхийн ойтон байгаагүй амар сүртэй гэдэг. Тэгээл 3 өгөөж унаад гэл 4-т дээр нь тэнцсэн байдаг юм. Тэгээд 4-т дээр л тэнцсэн. Жилийн өмнө л тэнцсэн л хэвтэй. Тэгээл нөгөө ингэ юм л хэвчтэй. Хүн чинь ингэдэг нэг өгөөл 2 унаад ингээ унаад харцлыг шатрах гэдэг. Яг ингэ баг ойролт яг юу ирэхээ тэр хүн чинь бүр сүүлийн мэдчихэж байгаа шүү дээ. Ер нь их тийм юм ирэндэ гэдгийг мэдээд барагцаалаад сонсгол монсгол бол яалччгүй аваад байгаа хөөхгүй. Гол нь нөгөө нэг докай манайх ч угсаа канжи хэцүү шүү дээ. Тэгээд канжи докай дээр л хосуулчаад идэв юм шиг байгаа юм. Яванда. Тэгээ явсаар агаал нэг юм тэгэл авсан да. Тий яг хуйласаа төтөл юм байна. Бас яг нөгөө угсаа энд идэх олон ажил хийгээд үзэхлээрээ сонсгол айгуу сайн болчдаг. Тэнгүүтээ яг одоо оо шинэ үгүй штэ шинэ үг тэгэл яг дүрм мөрм зарим дүрм үе би бүр ойлгохгүй дүрэн дээрээ ханц дээрээ шинэ үг дээрээ л ялцчих юм жаа юм да тийм монгол хүний япон хүний сэтгэх чад
чадвар өөр. Чадвар гэхээс илүү сэтгэдэг арга нь өөр. Арга нь өөр. Яалч өөр. Тэгээ яалч би бол ингэж хэлэндээ хэлчихэнгүй. Япон хүн тэрийг ойлгоод байгаа юмнээсээ дараа надад хэлэхдээ арай өөрөөр хэлээд байгаа юм байна. Тэгэхээр яг ингэдэг аа яг ингэж хэлдэг юм байна да гэд. Тэгээд тэрийг тэгтээ нөгөө би бас Монгол хата Япон хэлийг яаж сурах уу гэхэд Япон хүн шиг зүгээр сэтгэдэг болчихлоо. Харин тийм яг тийм билээ. Одоо ярьдаг арга барил нь арай өөр. Монголтаа ингээд өвгийн өвлөлт зүүн нөгөө нэг дараалал арах юм бол тэг яг адилхан хэрнээ ярьж байгаа хэм маяг нь арай өөр байгаа гэдэг юм уу. Тийм өвгний сонголт нь өөр гэх юм уу яг юу юм бэ? Тэгтээ бас нэг ялгаатай юм нь монголчууд ч одоо ямар нэг юм аа мэддэг юм ороо олдолж ярих гэдэг ч юм уу те. Тийм байдаг бол одоо жишээ нь энийг яг тгийж хэлнэ гэсэн яг юмтай. Одоо чинь энэ усны савыг яг усны савл гэнэ. Арай өөр усны савыг арай өөр хэлдэг. Яг тгийж л хэлдэг. Тэнгүүч Монгол хэл нөгөө нэг тэр хуунцар яасан юм уу гэ одоо хэлэхдээ яан зүрээр хэлээд байдаг байхгүй юу? Чинь одоо юу гэндээ өөрөөр газар өөрөөр хэлдэг гэх юм уу? Одоо чинь Японд үсшүүлж хий чинь яг үсшүүлж хийг яг нэг юм аа хэлж байгаа шүү дээ. Тэгэхэд Монголд хэдийн янзар хэлдэг лээ. Тийм ээ. Яг Японд бол ингээд яг аялгаараа өөр ярьж өөр байж болно тий. Тэгсэн чинь үс сүлжих гэж байгаа. Үс гөрнө гэж. Яг тийм их юм яг байдаг болохоор яг Японы хэлний яг гой давтал нь яг л оноос нэр нь яг л оноос нэрээрээ яг тэрийг бүгдээр ашигладаг нь айгу гой давталтай. Тэгээд тэр болгоно нэг яриа суучгаар амар амар. Тэгвэл дараа нь монголоор хэлж чаддаггүй шүү дээ. Яагаад гэвэл японоор тэгдэгтэй монголоор юу гэвэл харин тийч юм билээ шүү дээ амарсан нь. Тий цанагцсан. За, завд дараахаа хэлийг хэрхэн сурсан бэ гэдэг нь. Эдүүн нь бол айгүй олон унсан гэтээ шантрахгүй өгснээ ихэд авч чадсан энэ хоёр. За, одоо эргэлж байгаа ажил нь болохоор ерөнхийдөө одоо бол нөгөө нэг Lego нэг компани ажиллаж байгаа. Аа. Lego гэдэг чинь хүүхдийн тоглоом биз тээ. Тийм, Omocha гэдэг. За, тэрний компани ажиллаж байгаа. Аа. Бизнесийнхаа чиглэл нэршлэр. Аа. Тэгээ ажил нь ямар байна? Анх ороход ямар хөө вэ? Одоо ороод 4 сар болсон байгаа гэдэг чинь хит асч байна. Йой, мата гэхгүй. Одоо ер нь бол ийм ээ. Ер нь бол Lego-ны талаар яг уу бүгдэрэг мэддэг. Тэгээ ер нь бол Lego гэхээр бүгдэрэг л мэдчихэв. Ан гол нь яг Lego-ны яг миний аягүй төсөл амир өөрөөс байхгүй. Одоо Lego би Lego гэнгээд за би Lego-д ажилд орё гэж орохдоо зүгээр л би энэ ажлыг хийж үзмээр энэ яг ямар ажил яг яаж хийх юм бол амир гаднаас нарахад амир хөөрхөн Lego-гоос аягүй хөөрхөн шттэ. Тэгээл ингээ яг хий дотор нь ороод хийж үзээ та гэж бодоод яг team сэтгэхүүгээр орсон чинь яг одоо ингээ дунд нь ороод ажиллангууд ерөнхийдөө Lego-гийн store-т Lego-гийн дэлгүүрт ингээ борлуулагч хийж байгаа. Тэнгүүд нь бол борлуулагч хийх борлуулагч хүн ч одоо яг ямар байдаг вэ? Төсөл бэ нү? Байлгүй л яг уу би ч одоо өөрөө угаасаа борлуулагч борлуулалттай ажил хийдэг гэсэн болохоор айгүй их төсөллөө надаа. Одоо ямар хүн оч ирэхэд энэ барааг ямар хүн одоо ямар нэг хүн оч ирээ шууд ямар одоо бараа үзэж ийн энэ хүнд яг би ямар барааг одоо танилцуулах болох ёстой би энэ хүнд үнтэйг саналлуулах уу тэр хүн яг үнтэй гэж яаж вэ хямдхан гэж яаж вэ чанартай гэж яаж вэ чанаргүй гэж яаж вэ хамгийн сүүлийн үеийн загварыг хайж яаж вэ те хүүхдтэй хүүхдийн сэтгэн бодох чадвар нөлөөлөх яг ямар тоглоом хайж яаж вэ гэдэг чинь лего чуур яаж тал яг хүүхдийн сэтгэн бодох одоо дотоод ертөнцийнх нь юм гаргадаг тоглоом штэ тэр хүүхдгийг яаж эвлүүлж яах те яг энийг ингэж эвлүүлэх ёстой гэсэн юм байхгүй штэ тэгэхээр мэдээж нөгөө хүүхдүүдийнхээ одоо бага насны хүүхдүүдээ л авч очиж ирдэг үлээ дээ. Тэгээд хүүхдүүдийнхээ оюун одоо санааг хөгжүүлэх тоглоом л хайж очиж ирдэг байх гэж боддог. Тийм, тэгээд хэдэн настай хүүхдүүд лег уч нөгөө нэг насын заагад өгсөн хэдэн настай хүүхдээ эвлүүлнэ гэж заагад өгсөн байгаа учраас одоо хэдэн нэг хараад барамжаагаар хэдэн настай хүүхдээ энэ даа гэдэг. Тийм тоглоом ер нь бол тэрийг одоо тэгээд эмгтэй хүүхдээ эвлэл за тэр одоо ширээзийг санал болгоод эмгтэй эвлэл тэр ширээзийг санал болгоноч гэдэг юм. Ам тэд насны хүүхд юм чи ер нь тийм сонирхолтой байгаа. Одоо жишээ нь жоохон эрэгтэй хүүхд хамбал ер нь машин сонирхолтой байгаа ч гэдэг тийм. Ер нь тиймэрхүү байдлаар санал болгоод тэд тэр нь л хонго би нөгөө ерөөсөн Монголд ажил хийж үзэж байгаагүй. Аха. Тэгээ бас ерөөс тийм борлуулалтын тал дээр бүр ямар ч тийм ойлголт байхгүй байхгүй. Тийм шууд тийм хав харанхуугаар ингээд орж байгаа байхгүй. Тэгээ одоо бол надад бол хэцүү санагдаж байгаа. Тэгээ дээрэс нь японочууд ингээд амар ичимхи ер нь бол. Аа тийм үү. Амар ичимхи. Үпэн сэрэрэ боддоо шүү. Харин ч өөртөө илүүсээ одоо нэрлэхгүйгээр юм асуухаар ингээд а би тэгмээр байгаамаа би ингэж ээ наа гэж сайн хэлдэг юм шиг бодсон шүү. Амар ичин бхи. Ө тийм үү. Тэгээд ингээд хүүхдэнд нь ер нь бид нар ч ингээд хүүхдэдтэй амар тулж ажилладаг ажиллаж байгаа хгүй. Одоо ингээд хүүхэд орж ирэхээр ер нь Lego store-д орж ирээд тэр хүн одоо гоё чөлөөтэй цагийг гоё чөлөөтэй чөлөөтэй гоё хөгжилтэй өнгөрүүлэх нь бидний одоо зорилго болж байгаа хгүй. Ер нь бол тэгээд тийм учраас яг тэрийг
одоо орж ирэнгүүт хүүхдтэй ингээл яриа өгдөл тээ. Легото юу, легоор тоглодгоо тээ. Яг ямар легоор тоглож гээ, яг юунд дуртай юм. Энэ лего мэдхүү, энэ лего шинээр гарсан штэ ч гэдэг юм уу тээ. Одоо тий, одоо яг анхын шатны тийм ялгаа тэр хүний хүүхдээс авах одоо бүх мэдээлэл олж авах гэдэг штэ тээ. Тэгээд дараач ямаа санал болгоно. Тэмүүтэ бас болголт дээр нэг юм яхад нэг юм санал олгочоод одоо чи болголч очоос чи юм болголдох хэрэгтэй байгаа дээ штэ. Одоо танах болголтаараа хувь бодотгүй. Цалин тийч юм бэ дгүй. Эсвэл төлөвлөгөө гэж байхгүй юм тий. А тэгвэл бас гайгүй байна. Хэрвээ төлөвлөгөөтэй болголт молдол байвал ямиг нөгөөд ингэж хамтд нь орлуулах бүтээгтүүнээр хамтд нь яадаг. Одоо жишээ нэг лего санал болгоч юм уу та ахад тентэн дагалдах хэрэгслийг хамт зарж ич чи сайн борлуулагч гэдэг юм үүтэй тийм хүн байдаг. Гэтэл яг одоо гэдэг төлөвлөгөө байхгүй юм чинь бас гайгүй юм байна. Гэтэл ер нь тгийж чаддаг борлуулагч бол миний хувьд хамгийн сайн борлуулагч гэж би боддөө шүү дээ. Одоо давхар дагалдах хэрэгслүүд ээ. Одоо чи энийг ингэж барьсныхаа дараа гадуур нэм хашаа хийдэг юм байвал гоё ч юм уу. Эсвэл энийг одоо яаж ялдаг чинь тавьдаг юм. Дагалдах тийм дагалдах хэрэгслүүдийг хамт боловлох. Тэнгүүтээ аав ээжийн бас нүгтэнд нь оруулж шít. Аа. Татаж оруулна. Одоо жишээ нь та энд нь ингэж тосчих юм болохын тулд танд ийм хэрэгтэй. Манай тийм юм байгаа шүү. Гэтэ. Дагалдах хэрэгслүүд энэ бас давхар зааж өгвөл тэ. Одоо нөгөө нэг яг очно нөгөө юу штэ гол нэцэг хитэгээ хамт хийдэг. Бүр амар одоо бүр ийм маш том юм лего бүтээх гээд автай ганд гэж байгаа хгүй юу. Тэнгүүд аав нь бас нөгөө тийм хөвлөлдөг. Ч юм уу тиймэрхүү юм амар модноор таамшвал шүү дээ. Тий, одоо лего ч дотор ингээд классик гэж байгаа. Классик нь болохоор 4 наснаас 99 нас хүртэл тоглож чадгаар. Яг л ихэр одоо бүр ингээд тэр хүний одоо уран сэтгэмжээр юу ч хийж болох учраас 99 нас хүртэл хүн тоглох боломжтой байна. Тэр гэр бүлэрэд одоо тоглож болж гээд одоо эсвэл бүгднийхнаас одоо бүр утууны лего гэдээ гарсан шүү дээ. Том хүний лего гарсан. Тий, харин тийм шүү. Тэрвэр ингээд зөндөө олон дотроо зөндөө олон юм пазтай. Тэгээд тэрийг ингээд яаж эвлүүлж ийн нэг ингээд лего аваад авахд тэрийг ингээд гурван янзаар эвлүүлж болдог энэ төр гарсан бүр. Тэг яг одоогор л яг тийм л ажил. Гоё сонирхолтой ажил байна надаа. Би ер нь яг тийм хүн байм дуртай. Би бас яг тиймэрхүү юм. Гэхдээ юу нэг сонирхолтой. Одоо нэг эко айко гэж одоо айкогоос илүү эко хүмүүс амар гэн голчлдог болчиход байгаа шүү дээ. Одоо хүний нүд мц юм дээ. Тэгвэл яг эко төрлийн юмнууд одоо аим сорилттай санагддаг. За. Тим хүм сонирхдаг. За. Одоохондоо бол жоохон дасааг байгаа учраас жоохон ичингүүрээд хүнтэй яриа өгөхөрөө юу. Гэтэ дөрөвс арай л яг тэгнэ. Хад ажилтдаг хүмүүс нь нуур амьсгалын нэр хэрвэ. Ер нь бол би ч ингэсэн хэрэг 3 сар дадлага хийгээд тэгээд ерөнхийдөө яг нэг салбар дээр 3 сар дадлага хийгээд тэгээд одоо сая 4 өнгөрсөн сараас л яг салбар руугаа шилжсэн баггүй. Тэгээд одоо бас яг нэг 3 сар шинэ хамт олонтой болоод шинэ тэнцвэртэй болоо байж байгаа. Тэрнээс ингээд холдоод одоо дахиад шинэ тэнцвэр дахиад шинэ хамт олонтой болсон. Тийм учраас дахиад тэр сторийн дахиад уур амьсгал өөр фэнк ингээд өөрчлөгдөж байгаа. Тэгээд тийм учраас одоо яг нэг сар болж байгаа хугацаанд бас сайн тасаггүй л энэ ер нь бол тэгээ би нэг жил мэл хийгээд ясны дараа жоон тасах болов уу гэдээ одоо их тийж итгэхээр тэгээ болоултан тас нөгөө хамтрагч айгуу чухал те тэгээд хамтрагчт нь айгуу гоё бай ясааш ивэж чадчихна уу ки биш вэ нөө ер нь л яг одоо шин яг одоо яг үндсэн салбарын хамт олон бол ер нь бол нэг тийм сайн гоо ер нь бол байгаа юм мөр мөрөөр өөрсдөө мэл хийчихдэг тий ер нь бол жоохон яриа муутай хүмүүс гэхүү би ч уг нилэн тийм яриасаа хүмүүс энэ тэгэд гарч ордог хүмүүс ээ нөө ер нь үгүй ер нь ихэнх нь арабайт туу манай тэнч одгээ бит хоёр л сэшай үнцэн ажилтан бусдын дандаа арабайт учраас тэгээд бас нөгөө кокос яамд ихтэй аа кокос эйн нэр айгу ихтэй учраас кокос эйн ахлах сургууль юу сурагч нар гэсэн тий яг зөв маань сонсож байгаа хүмүүс нэрэ мэдэхгүй штэ тий энэ Японоос тийм хүмүүстэй нөө яг тэр байт гэж яагаад үгүйсэ тийгдэж штэ ахлах сургуулийн хүмүүс айгу их харагддаггүй хичээлх хувцтай гавчдээ очоор хуцас хэлээ гарч байгаа хүмүүс түн таарэхтэй шүү. Японд чинь тэгээд 16 наснаас дээш болонгууд арабайт хийж болно. Тэр нь хамгийн гол. Тэгээд мундаг тийм хүмүүс түн таарэхтэй шүү. За, хуулийн цагийн ажиллалаар ярьсан. Цалин нэрээ одоо Японд ингээд амьдрахаар хүмүүс ингээд гадаад амьдрахаар мэдээж баг зэрэг хөөгчдүүдийн мөнгөн хуримтлал үүсгэе гэж боддог штэ. Хуримтлал үүсгэх одоо ингээд боломж хэрэгс одоо та дүнгийн ажиллаар ажиллаж эхэлчихэ тэ. Мэдээж оюутан байхад л уусан мөнгө цаашаа их бараг боломжгүй шүү дээ. Тий. Тэнгүүд одоо ингээд ажил дээр гараад энэ 4 сарын хугацаанд ер нь одоо ингээд анзаарахад за би ер нь одоо нэг иймэрхүү төрөвт одоо цаашаа их боломжтой мэдэж юм уу?
Тэмхэн юм харагдаж байна уу? Японч аяг хэцүү штэ, татвар аяг өндөртэй. Тэгээ татваруудаа яаж бас зохицуулж нэрэ ойдон байхдаа нөө татваруудаа сайн төлж явдаг байсан уу? Тэгэхгүй шүү, төлөхгүй орчихдаг байсан уу? Ерөнхийдөө төлдөг байсан. Тэгээд нэг төлөхгүй нэг жил илүү 2 жил үндсэн чи миний цалингаас шууд данснаас шууд татцсан. Тэр нөгөө урчилж мэдгэцэн нөгөө мэдгэлээ тэгтэй тэрийг нь мэдж байгаа татуулсан уу мэдгүй жаа татуулсан уу? Би бүр тэр цаас ирсний чи мдэггүй юм байна. Тэгсэн чинь яг ингээд данснаас татцсан. Тэгээ маргаашын жилөө нөгөө дүн жилөө бүр шок болоод тэгээ бүр за яг ийм их мөнгө татчих юм чи угаасаа яг квикшол аа гэж бодоод утсаар ирсэн чи арай. Тэр квикшолсэн уу? Тэгсэн чи арай. Танд руу ингээд цаас явуулсан штеп. Би хараагүй байсан гэж өөдөөс нь ууралсан чи арай аль хэдийн танд руу явуулсан одоо тийг нэгэн дөнгөрсөн. Тий, тэр куяк шоу гэдэг нь болохоор яг нөгөө амьдарч байгаа дүрийнхэн татвар одоо ийж авч байгаа хог могны төлбөр өдр хор юм шоу гэдэг нь тэр татвар чинь мэдээллийн олонгот мэдээллийн ясны дараа очиж одоо би нэг бөөдөнд төлж чадахгүй учраас би хувааж төлгээг өгсөл гаргаад хувааж төлж болтой юм ээ л да. Тэгвэл яг манай монголчууд яа л та нөгөө яг одоо тийе зуучилж байгаа газар ч гэсэн тэр мэрийг аягуулсан хэлж өгдөг байх хэрэгтэй байгаа юм тий. Аах ирээд ямар ямар татвар төлдгөө юу гэсэн мэдэхгүй шээ чи би. Одоо бид нар нөө сургалтын нөө нэг одоо оюутны нэг газ зөвлөмж гэе юм өгдөг штэ. Тэн дээр хүртэл тэрийг тодорхой хэлж өгөх. Одоо тусдаа суулгаж байгаад яаж өгөх ёстой байгаа байхгүй. Тэгээ тэрнээсээ болоод ингээд бид чинь яг цалингаа очиж ирээл ингээл зарцуулна гэд төлөвлөсөн байдаг. Гэтэл гинт шууд ингээл татаал ороод ишгэ чинь юу вэ тэр сарынхаа бүх төлөх ёстой юм төлж чадахгүй. Бүр цалингийнхаа бараг 90% шууд татуулчихдаг байхгүй юу? Йоо амар хэцүү юм зүгээр. Тэгэл тэр чинь стресс нэмэгдэн. Тэр энэ тал дээр бас нэг би нэг тустай бас нэг подкаст гаргая гэж бодоод байгаа ма татварын талаар. Айгүй хэцүү тий. Тэгээд бас нөгөө кредит картнуудыг хэрэглэх юм манай монголчууд ч бас сайн мэдхгүй. Манай монголчууд чинь одоо дөнгөжл хэрэглээ нэвтрээд нэвтэрсэн ч гэсэн хүмүүс тэр бол нэг хэрэглээд байдаггүй шүү дээ тий. Тэр талаараас нэрээ. Хоёулаа бас кредит карт гаргахад ер нь жоохон хэцүү байдаг биш үү? Гэтэ гарах нь гацдаг. Гэтэ бас энэ нөгөө нэг хэрэглэн дээр бас аягүй суурилдаг. Одоо чинь өмнө ингээд авчихсан монгол хүмүүс кредит карт аваад төлбөө мэдээж төлж чадахгүй маш олон удаа хүмүүс ингээд хаяад тий. Төлбөрийн асуудалд орж байгаа бол дараа дараагийн хүмүүстэй амар одоо эрсдэлтэй болж байгаа байхгүй юу? Одоо нам би яг анх одоо би чинь 20 он ирээд цахилгад надад зүгээр гарцсан заа юу 10 мянган кредит карт зүгээр гарчж байгаа байхгүй юу? Тэгээд одоо би нөгөө хүмүүстэй кредит карт аваа гэж аягүй зүгэлдэг болохоор нөгөө кредит карт авахгүй точингууд гарахгүй нэ гэж байгаа байхгүй юу? Тэр нөгөө тэр аягүй энэ дээр ч тэр байран дээр ч тэр утсан дээр ч яалаа их юм гээ. Ганцраа нөгөө нэг нэгэндээ гай болохгүй хан шиг өмнөх хүмүүс нь зөв явахгүй бол дараалж ирж байгаа хүмүүстэй тэгээд кредит байрч болтгоо өө Монгол хүн мөрдөг өө Монгол хүн дийдэг гэдэг тийм байдлаар хандах юм бол ирж байгаа шинэ хүмүүс маань хэцүү шээ. Айгүй хэцүү. Би бүр нэг байранд Грекад очсон чинь өө энэ сургуульд сурдаг Монгол оюутнууд байрн дээр мөнгө төлөхгүй мөрдөг чанд гэрээ хийхгүй гэжсэн нэг тохиолдол надад байна. Тэгээ би нөгөөдгөө нөгөө сургуулийн багш гэсэн чинь манай сургуулийг тэгтгөө ямар газар ээ наадга ямар газар гэдгийг хэл мэлгээд. Тэгвэл би сэндэл өргөцөө хаагаад гайш хэрүүл амны нэмэрлээ. Угаасаа гэрээ хийхгүй л гэж байгаа юм чинь. За тэгснээ заавал Японд хүн одоо батлан дах хэвчтэй ч юм уу тийм их шаардлага айгүй тавьж мэдсэн. Тэгээд дараа нь нөө энэ манай Монголд ч нэг Монгол хүмүүс утасны компани айгүй ажилладаг штэ. Тэ тэнгууд утасны компани ажиллаж байгаа юм чинь бас хөөрхөнд үгээл юм шүү тий. Одоо дугаараа шилжүүлж чачаа заавал 6 сар барих, жил барих гэж шаардлагатай биелүүлэхгүй шууд ингээд Америк эгэ авчдаг. Тэгээл нөгөөд чинь дараа дараагийн хүмүүстэй аягүй гай болж байгаа. Одоо зүгээр компаниуд чинь зүгээр ингээд Норико хийж байгаа зүгээр хараад явдаггүй маа. Цаана маш том ингээд те бэк оффист хүмүүс ингээд тэрийг чинь хянаад те үр дүн гаргаад ярилцаа шийдвэрлэх шийдвэр гаргаад авчиж дий маа гэдгийг хүмүүс амжилт ойлголмаар байгаа байхгүй те. Манайх ч бас лал нь штэ бас нөгөө муугаагаар илж байгаа ч гэсэн яг нэг хөдөөнөөсөө ород ирсэн хүмүүс хотынхоо соёлыг мэдхгүй ч юм уу те тийм их юм байх гэх байдаг те. Тэгээ миний яг подкастын бас яг гол зорилго нь тэр аахгүй юу? Яг ийм байдаг шүү. Яг ийм амжилт тулаад Японд ирээд ингэж амжилтж байгаа хүмүүс байна аа. Ингэдэм байна аа, тэгтийм байна аа гэх тийм их асуудлыг ингээд айгуу гой зөвлөгөө маягаар хэлж өгөх. Зорилго таа гахгүй юу? Тэгээд хоёулгийнх нь ирсэн юм одоо яг хүмүүс нь авахын аваад хайхын бас хаяарай те. Бид хоёр зүгээр яг my story гэдэг нь яг миний төгс би ийм ийм амьдралыг тулсан шүү. Тэгээд эндээс ийм байдэн шүү. Тэгээд одоо юу гэдэг чинь те? Одоо хүмүүс нэг мэдлэг болохоор те. Тимх ярианыг ярьж байгаа. За одоо хуулаа цаг тавч байгаа болохоор хуулаасаа цалин татвар. Цалин бол юу нэрэ? Би хариулт аваагүй шүү дээ. Дундуур нь өөр хэвээр яриад. Тэгээд
цаашаа ингээд өөртөө ингээд хадгалахаа ч юм өөртөө ингээд хөрмтөл үсэхээр боломжтой байна уу? Ерөнхийдөө одоо л нөгөө оюутан байсныг бол хавгуу дээр яагаад гэхээр нөгөө төлбөртөө өгдөг гэсэн мөнгөө өөрөө хөрмтлүүлж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө нэг сартаа нэг цаая маяг юм уу ерөнхийдөө ойролцоогоор шүү дээ. Монгол мөнгөс сая төгрөг гэдэг чинь нэг монгол мөнгө биш японоор хэд гэсэн үг лээ? 50,000 мөн үү? Тийм 50,000 ер нь л тэгээд. За тэгээд ер нь болох юм шиг үйлээ. Би яг одоо дөнгөж хэлж байгаа шүү дээ. Тэгээд ерөнхийдөө яг тэр хавцаа гэж өөрөө бодож байгаа байхгүй юу? Цалингаасаа ингээд хэрэглээд ингээд ер нь тэр хавцаа юм байна да гэд одоо бодож байгаа юм. Тийм. Тэрнээс яг цогцолж мөглүүлсэн юм өнийг хэлээд алгаа. Тийм. Солонгостай харьцуулахад Японд ч нэг амьдралын өртөө гих байдаг. А одоо нийгмийн татварлын шимтгэлийг төлөхөөс гадна амьдарч байгаа дүүрийнхээ татвар, эргүүлэндийн татвар айгүй юм. Төлдөг болохоор гар дээр ирэх мөнгө нэг бага болчихдаг тийм. Тэгээд цаашаа их мөнгө гарч ийн гэхлээр бас тэгвэл баяд боломжийн цалинтай ажил гарсан байна энэ хүн. За. За тэгээд энд юу вэ? Японд анх нөгөө нэг ирэхэд одоо нөгөө нэг төсөөлөл байгаа гэдэг чинь шүү дээ. Тэгвэл ирсний дараах одоо хүмүүсийн одоо амьдралын хэм маяг нь ямар санагдсан бэ? Япон хүмүүс яах вэ? Тийм, Япон хүмүүс яах. Одоо ирээд одоо яг Монгол хүмүүсээс ялгаатай одоо сул тал нь юу байв, даваа тал нь юу байв, амьдрахад ингээд хэцүүд одоо тулгаж ирсэн асуудал нь юу байв? Одоо жишээ нь Монгол эмэгтэйчүүд Японд ирсний дараа бүс маш их ундаг шүү дээ. Тэр асуудлууд чинь тиймэрхүү асуудлууд хэрвэл анх ингээд ирээд ингээд усанд таарах уу ч юм уу тэгээд над дээр авиг батг гарч ирсэн ч юм уу эсвэл хоолтн дээр надад ингээд таарах уу ч юм уу тиймэрхүү юм бэ? Ер нь бол миний ус зүгээс хэлэхэд бол ус бол даа таараагүй биш. Таарсан. Ус бол таарсан. Батг бол гараагүй. Та чинь говийн өмөстэй говьт амьддаг гэсэн үг тийм. Говьос ирсэн гэдгээр ус мусд нь бол гайгүй таарсан. Тийм ус мус гайгүй. Ер нь бол нэг амар би чинь ямар нэг аллерги мэлэрги бас юм байдгүй шүү дээ. Оо тийм үү ясан гоё. Ямар нэг аллергигүй. Би эсрэгээр амар хэлэрхэнтэй. Аллергигүй тэгээд нэг ер нь бол амар тулгарсан юм гэвэл жоохон яг нэг нөгөө хэлэхэд үс амар хунсан миний бол. Одоо ч унж байгаа юу? Одоо ч унж байгаа. Тэ асуудлаа шийдэж чадчихсан. Амар шингэрсэн ер нь бол. Тэгээд ямар санда манай гэрээ хаарч чиний үс чинь нөгөө ингээд бүр дээш нь ингээд аваад тэр халдсан. Ингээд дээд талаас ингээд халдсан. Тэгээд манай гэрээх хүртэл харчаад чиний над үс мэс чи ямар амар халдсан юм бэ гэд яг нөгөө ер нь бол үс амар халдсарч ундаг ер нь бол тэр нэгдүгээр асуудал шийдэл болсон уу? Шийдэл үү? Шийдэл тэгээд өөрөө нөгөө нэг би нэг ингээд сонсчихсан. Карантин нөгөө Японы усч нөгөө амар их нөгөө холоорч болсон байдаг. Тийм амар үнэттэй шүү. Тийм учраас нөгөө айгүй хортой байгаад гэж магадгүй. Тэр нөгөө карантин усанд ордог карантинда юм шүүлтэр авчих гэсэн. Тэгвэл нөгөө тэр холоорын шүүгээд зүгээр ингээд усаар ингээд усанд орох боломжтой гэж тэрийг бас би туршиж үзсэн. Тэгээ ер нь бол нэг айхтар бол юу агаагүй. Тэгээл сар болгоо ингээд шампунь солиул тэгээл ер нь л явж ил байна. Аа шүүлтэр хийлж үзсэн гэхдээ нэг сайн нөлөөлөг юм бай тээ. Тийм. Тэгээ одоо ч сайн шүүлтэртэй өгн байга. Тэсэр нэсээ ер нь бол нэг хайктер бол нөлөөлөхгүй байна. Эхлээл амар ингээл амар бүр ингээл стресстэйл бүс яагаад ингээ унаад байгаа юм болоо гэл. Эсвэлдээ одоо бүр тохоогоо жилж ин угаасаа гэл. Гэхдээ нэг өнхрүүш тавьсан. Өнхрүүшээрээ сайхан үстэй аваа л гэж ингээ. Нэрээ яалч миний ч гэсэн уртлаасаа ингээ ингээсэн. Яалч нөө Япон өгөм өгөнд чинь ингээ уртлаасаа ингэснэ аргагүй юм билээ. Бидний яалч уснаас юм шиг байна тий. Тэгэл уг нь баруунд нухдаг гэж амарч хэцээд тэгсэн. Эсрэгээрээ бас амар ус ургадсан юм шиг санагдсан шүү дээ. Одоо ингээд гар хөлний үсвэс ялцчихгүй их дургаад идэм билээ. Чихтэй газар л байна. Тэгж амар ургадаг хинэ бас тэг толгойтой ус унаад ах юм гээ. Ир юм уу дээ билээ. Тэгээд хоолоо өөрөө зохицуулж чадах юм бол тэгэл таргалахгүй юу ер нь бол. Өөрөө л нөгөө хоолоо зохицуулж чадахгүй учраас таргалал нэг тураал таргалал нэг тураал. Одоо ямар хоол идэж чинь Монгол хоол идэж гэнэ үү? Монгол хоол идэдэг юм. Тэгэл өөрөө нөгөө тэгээ нөгөө хөвчлэн одоо зум болсон байгаа учраас хоолоо бол хийж авч явахгүй юм. Бусдаар бол хоолоо хийж авч явбал будаатай хургал ер нь аюу хийж авч явдаг. Тий, ер нь миний байнгын хоол будаатай хургадаа. Амар гол шүү дээ. Амар амар гол тий. За ер нь тэмдэ. Би ч гэсэн тэгэл яг будаатай хургаа тэгээ ян зүрээр хийж идэв шүү дээ. Ян зүр болгаад. Одоо би будаагш агчинд нөгөө будаатай хургаа хийж идэв даа. Сүүлийн салмаан болмонтой одоо салмаантай будаатай хургаа мургаа хийж Зөө барыг японочд ээ нөө. Хийдэг болсон одоо. За. Нэрээ японд юу сүнстэй таарчсан нь? Сүнс. Настай
Гурав цагчийн одоо. Одоо гурвал таарах үлээ. Йоо, таарах үгээ эхэлчихээ таарчгаа гэдэг. Харин тий. Одоо гурвал таарах үе. Тим эмтэй байранд бас урж үзье. Аа, гэдэг та эрэхтэй айжсэн үү? Айжсэн ёо. Гэхдээ хүмүүсээ Япон явах гэж байгаа гэлэнгүүт яа, 8 сүстэй газар л явах ч юм уу гэмээр тэтгэсэн үү? Тэл би айгаал яв. Дугай, дугай. Би тийм яриад та дугай. Яг тий, нэр яг тэгжсэн байхгүй. Тэгээд би бүр анхд яг явахын өмнө хүн жилээ би 10 жилийн ингээ найзтай болсон ч. Тэгээд тийчээ амар сүнстэй гэсэн чинь чи эргэж ирэхгүй бол яа намаа гэд. Би муу амтай та нар чивээгвэ, чивээгвэ гэе явсан. Тэгээд яг нөгөө нэг юу гэдэг харт би тэгтээ нөгөө нэг бүр юм үүрээр явхаасаа жоохон айдаг. Бусдаар бол гайг үүрээр л жоохон эвгүй ер нь үе цаг үе гэдэг штеп. Тэгээд тийм болохоор үүрээр явахгүй байх хэрэгцээгэл тэгээд бусад үед бол нэг юм боддгоо тий. Тэгээд Японд ч нөгөө нэг айгүй анзын учраас одоо тэгээд шүүн 11 12 12 болж исэн ч гадуур бол тэгээд хоохгүй явдаг болсон байдаг юм. Тэгэд бас нөгөө юу те улиллаас шилтгаалаад нөгөө сүнс хээсээ илүү бодит хүмүүс илүү амиртэй одоо өвчин үдлчдэг хавын синдром, амрын синдромд хөдөлсөн хүмүүс амир гэдэг те. Йоо, бүр тиймэрхүү хүмүүсээс л жавхал явахаар юм лээ. Би тийм хүмүүст хитэд таарч байсан. Нэг эмгэн за бүр улаан цай нөгөө замын урсгалаас намайг гэрч хэрэг мөргөөд заяа аманда юм өглээд те. Би дөнгөж ирсэн болохоор юу гэж хэлж байгааг нь ойлгохгүй. Тэгэл бас нэг юм юбхтай харсан нөгөө хөгшин өвгөн ингээд сурагч юбхтэй. Тэг гитэр хүмүүсцэн за ингээд зогсож байт юм уу ёо. Амар тийм их хүмүүсээс л айх хэвээр шүү. Одоо ч бас тийм хэрэг бас амар гараад шүү те. Энд тийм тоотон мутга авч уртаг энэ тэр яг л. Би тэгээд ийм амар нөгөө нэг юм таяг толцсон эмээн юм нэр тэр. Хажуугаар зүрхтөө заавал ингэж мөрөлж ингэж гартаа. Хамтийн юуроос ойлгоо. Хамтир яагаад тийм гадаад хүн гэдэг нь хаач мэдээд тэгээд энэ те бүр эрсэг уурцгалд явжиж Улаан цай тэр явас яг хөшүүн юм байсан. Таихтай. Тэгээд бүр ингэж намайг аамаг мөрлөөд явсан. Тэгээд би ингэ мөрлүүлчихээд хүнчэн хэрэг мөрлцөн бол оо уучлаарай гэж хэлсэн шүү дээ. Тэгхийн болгоод би эргээд харж байгаа тэр хүн ямарч юу байхгүй. Ямар хариулт байхгүй. Хариулт байхгүй. Тэр чинь муухай зугаа хараагүй юу? Муухай зугаа. Ерөөс эргэж харахгүй юм тэр хүн. Зүгээр ингэч мөрлчөөд тэр нэг юм хат хэд ётор хүмүүс гэж хэлсэн. Ётор. Ахаа. Би хажууд нь сууж муухай нэг Энэ шиг бас тэгчихсэн юм гэнгээ ийм ингээд зайн ингээд жижигхэн зайн ингээд суудлахаар н ороод очих асууж байгаа хажуу талын хүү ааха ядарлаад идэ ёо би бүр тийм үед тийм үр амар хэвтэй хүн өөрөө ч ихсэн ядарсан сууж байна би ч ихсэн ядраа сууж болохгүй юу за одоо хамгийн гол зүйл асуулт заяа чөлөөт цагаа хэрхэн өнгөрүүлдэг вэ Японд ингээд нөгөө яг ялчгүй амар стресстэй байдаг хгүй юу хичээлээ хийн ажил хийн ингээд зөвхөн ажил хийж хичээл хийхин тултал төрсэн юм шиг ингээд амарх явдаг төлбөр төлөх шаардлагатай би мөнгө олох шаардлагатай гэдэг үгнээс амарх ажилтдаг болохоор өөртөө цаг зав айгуух муу гараад юм шиг санагдсан. Тэгээ бас өөрийнхөө хийх туртын юм хийхгүй болохоор амар стрессдэг. Одоо би чинь дуудалт гэхгүй хөлсөө гартал болдог. Хөлсөө гартал бүжиглдэг. Тэгэхээр амар гоё ингэж тайвширдаг. Амар гоё ингэж одоо гоё гоё мэдрэмж авдаг гэх юм уу? Тэгээ та чөлөө цагаа хэрхэн өнгөрүүлдэг вэ? Стрессээ яаж тайлж За яцгаараа би ингээд уйдан байх хугацаанд бол уйдан байх би ингээд амралтынхаа өдөр ингээд найзтайгаа ер нь Японд дотроо ингээд ийш тийш явж аялдаг гэсэн ер нь бол ингээд үзээгүй газар ингээд хамт явж үзээл гоё зураг даруулаад гоё хоол идээл нэг тийм гоё байгуултай газар очивол нэг тэгэж ерөнхийдөө өнгөрүүлэх нь надад айгүй гоё санагддаг гэсэн. Тэгээд одоо ингээ яг үнцэн ажилтан болоод ингээ одоо үнцэн ажилтан 5 өдөр ажиллаад 2 өдөр амарч байгаа шүү дээ. Тэгээд одоо нэг өдөр бол нэг гэртээ яг ингээ бүх өдөр жуутаад ч юм уу хувц сунраа угаагаад гэр орноо цэвэрлээд яг нэг хүн шиг ингээ нэг өнгөрүүлэх нь айгүй амарлчих санагдаад тэгэд нэг өдөр болонгот би ингээ нөгөө юу аж өнгөрөх дуртай ер нь бол ингээ би одоо сүүлийн үед нэг юм уул муулын талхах айгүй дуртаалчод байгаа. Одоо би такао сандруу бол ер нь Такао юм аа. Тий, такао сандруу ер нь хит хит гарцсан байгаа. Тэгээд ерөөхдөө нөгөө юм байгаль дойрхон баймаар ер нь л ингэ санагддаг. Такао юм бол нөгөө нэг дүүжин гүрээр гардаг уу? Сквалтаа бас алхдаг уу? Дүүжин гүрээрч гарч үзчихсэн. Алхчих. Ер нь бол би дээшний алхаж мацах дуртай. Тэгээд такао юм аа ч нөгөө манай Монголоор бол баг Японы зайсан шиг газар тий. Тий. Амар гоё. Намар гоё. Амар гоё. Бүр ингэ мөнгө нь ч гэсэн янз юм тийм би нэг удаа гарч утсан гоё юм би зум бол жоохон угасаал нөгөө ногоон байдаг шүү дээ яг намрын өнгө бол айгүй гоё тийм байх та юм намр яг нэг тийм яг тийм нэг намр амар гоё тийм одоо л гоё одоо арай биш одоо жоохон
Одоо чи 9 цагч нэр 10 11 сард ч болохгүй яах. Яг нөгөө модууд ингээд нөгөө юм нэг юм шарлаад гэтээ энэ Японы зарим бол юм оранж өнгөтэй болоод байгаа зү. Тийм. Яг тэр чин такаусан дээрээс харахад янзын харагддаг. Тэгээд ер нь тгийж гарах тартай. Тэгээ амралтын өдрөр одоо ингээд өмнө нь би нэг ингэж боддог. Нэг ганцаараа ингээд ийш тийш явахаар нэг жоохон сонь санагдаад. Нэг монгол хүний ганцаараа хоол идэж чаддаггүй шүү дээ. Тэгвэл ингээд Японд ингээд жоохон ингээд байгаад ирэнгүүт ганцаараа исэн ч хамаагүй. Ганцаараа исэн ч хамаагүй хоол идэждэг. Гадаад ингээд ганцаараа амьдарч байгаа чинь бүх юм аль ганцаараа ийцгэн шүү дээ. Тийм болохоор одоо ингээд ер нь ийш тийш явахтаа нэг амир хань мэн юм бол татаад ахад болцсон. Өмнө нь бол ингээд ханьгүй бол ингээд ганцаараа явах жоохон юмгүй ч юм шиг. Монголчууд нэг тийдэж нэг ганцаараа ингээд хоол идэж ганцаараа кино үзчих юм бол амир сонио гардаг ч юм уу тий. Тэр гай хөндөөцсөж авдаг шүү дээ. Тингүүд ингээд Японд ч тэр чинь нэг ингээд үзэгдэл учраас одоо амралтын өдөр хэрэв найз тухман завгүй ч юм уу тий. Байх юм бол ганцаараа яваад кино үзчихдэг ч юм уу. Эсвэл ганцаараа хоол идсэн ч хамаагүй. Ямар ч нэг юм амралтынхаа цагийг нэг юм гүртөө нэг юм үүрдэлтэй гоё эсквал шопинг хийгээд ч юм уу. Эсквал нэг туртай юм аа одоо ингээд эсквал ядчих амралтынх өдөр шүдэн янзлуулах гад имлэг орох чинь үртэл ингээд гоё санагдаж байгаа байхгүй. Тэгээ тийм болохоор юм тэгжил өнгөрүүлж юм да. За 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 тиймэрхүү. За за. За за. Тусаа. Тэмцэн амар гоё хөөрхөн хэрэгтэй яраалсан бахаа тэгээд гоё ирж оролцсонд баярлалаа. Тэгээ миний хувьд л амар гоё яриа боллоо гэж бодож байна. Тэгээ бас манаа ингээд яг гоё амар гоё би өөр юмсэг хүлээж авахгүй маань гоё нутгийг чи. Тэгээд ер нь Японд ирээд тэгээ аюу гоё мундаг явж байгаа юм байна. Эхлээд бэлтгэлээ төгсөөд их сургуулаа төгсөөд 6 жилийн хугацаанд би аюу мундаг амар гоё бүтээлтэй байсан байна. Яг их сургуулаа төгсөөд одоо яг ажлын байрны гараа 4 сар болж байгаа. Юм биш тийм. Тэгээд айгу бол айгу мундаг явж байгаа мэнийг чарчээ. Баярлалаа. Тэгээд цаашдынхаа ажилд нь бүр амжилт төсөө. Тэгээд ер нь цааш тач гэсэн Японд амьдарч төлөвлөгдөж байгаа юу? Ерөнхийдөө миний ажлын үед сая 5 жилээр гарсан. Вау, тийм үе ямар гоё. Ямар гоё. Аа. Японд их сургуулаа төгсчихөр бүр тийм айгу даваа тал висэн дээр айгу даваа тал үзтгэл юм байна л да тий. Тий, висэн дээр даваа тал үзэн. Ер нь бол одоо яг л Япон хүний юм зүгээр л ааха ишиг гэл байгаа. Тэгээд ямар ч ихний 5 жил бол ажиллана гэж бодож байгаа. Визээ дуустал. Тэгээд нэг 5 жилийн дараа миний амьдрал яаж өөрчлөгдөх нь үтэй. Ер нь бол Японд байл амьдрна гэсэн бодолтой байгаа юу? Үгүй бас нэг өөр бас бодол байна. За ингээд Японд ингээд жоохон Европыг жоохон сонирхож байгаа ер нь бол доо тэгээд шийдэг үлээл л да яг үүгээр шийдэг ба тэрнээс Европ ямар бол гэдэг. Тэгээд Европын улсуудыг бас жоохон судлаад ямар улс руу явбал зүгээр болтоо. Тэгээд бодвол Бээжин. Гэтэ зүгээрээ одоо хинчээг ажиллаа хийгээд нэг жилийн дараа хоёр жилийн дараа гэхэд ухаастаа тий яах нь гэл ууса тодорхойлоод ирэх шүү дээ. Өөрөө нөгөө амдэрлаа үзээ. За би одоо инкерэн да. Тэгэл одоо maybe нэг хайр талтайгаа очиж уучраад тэгмүүтэ нөхөр мөсөөдтэй болонгот хамтдаа бас ингээд өөрийнхөө төлөвлөгөөтэй ингээд байжгаад нөхөртөө ч юм уу найзлалтай болцохоор нөгөөт нь өөрчлөгчтэй юм биш тэгээд аль нэг нь амтдлынхаа нөгөө нэг юм дээр аль нэг нь цолиос сэтгэх юм шиг байл шүү дээ. Тэгээд одоо энэ ажиллаж байгаа компани маань гайгүй карьер дэвшлүүлэх хэрэгвэл Японд үлдчих магадгүй. Хэрэг карьер одоо байгаа мэдрэмжиндээ яг одоо байгаа ажилдаа дасахгүй яг одоо байгаа төвшөндөө байх юм бол ерөөхдөө өөр арга бодно гэж бодсон лээ. За за тэгээ ажилтны амжилт төсөө. Европ руу яваарэ гэж би лав зүгэлнэ. Энэ Японд юу нэ байж яах юм. Ийсе сумуухай тий. Яна сонсогч нарт маань одоо тэгээд хэрэгтэй мэдээлэл өгч чадсан бол уг бол сайн мэдгүй. Тэгээд урьж оролцсон баярлаа. За ирсэн баярлаа. За ингэж босч байгаа. Баярлалаа.